Салбаргүй дижитал Neo Bank Baja Yaltlogin event дээр хамтраа ажилтгийг та бүхэн ичнэ мэдэх үзээ. Main Bank-ийн мэн үйлчлэгээ өдрөөр их тосом сайжирсаар байна. За тэгээд утасны дугаараар дансаар аливаар нь шилжүүлэг хийх боломжтой. Бие бинээсээ мөнгө нэхэмжилж болно. Мөнгө өгөхгүй гонор юу нь бол нэхэмжил сайх явуулчих хэрэгтэй шүү дээ. Ирсэн гүйлгээнд reply хийж болно. Бие би нөгөө чат шиг хөрхи стикер явуулж болно. QR-аар төлбөр тооцоож болно. Одоо тэгвэл дараагийн нэг үйлчилгээ M банкны маань карт маань аль бие усаар айсуу гэж. Тэгэхээр карттаа болоод эхлэхээр бүх үйлчилгээ нь төгөлдрж яд эхлэх үстэй. Тэгэхээр яг одоо байгаа газараасаа M банкны аппликейшнийг суулгаад хэрэглэгч болоорой. Харин та үйлчилгээ авч эхлэхээс өмнө Монгол банкнаас тавьсан шаардлагын дагуу харилцагчийн төв дээр нэг удаа очиж гэрээ байгуулад үйлчилгээ авч болох юм шүү. Карт удахгүй. Цаг нэрлээ. Монголын анхны необанк М-банк. Би нөгөө юу ихтэй бол би бол нэг юм сутчихдаг хүн. Юу нэгтээсээ сутчихдаг хүн. Мадин тэгэл Писимол бол манай Бажи Ялтыг хамгийн анхны спонсор шууд нэг. Тэгээд электрон борлуулагч биш юм болоос авах хэрэгтэй. Тэргүүд бүгд эрдэж байгаа. Дээрээс нь S22 Samsung тий. S22 утсыг манайхан мэдгүй хамгийн одоо андар утсандаа болоод хамгийн төгсөн гэж хэлж болох юм да тийм ээ. Тэгэхээр энэ утас маань өөрөө нөгөө 5% уурчлагаатай төлөөд 5% уурчлагаатай төлөөд өдөрт 7200 төгрөг гэхээр 2 сарда 30 хоногт 216 сая төгрөг төлөөл 5% уурчлагаа төлөөд S22 утас таних. S22 S22 Samsung Galaxy одоо бүр амар болсон баг тий. Бид чинь 10 мянга зүйл айгүй болсон аа. Хүнхий. Дүгүй хамаагүй чамаас унтсан юм чинь баримжуу чи гэдэг шүү дээ надад хамаагүй. Хой. Тий. Тэгээд манайхан 5% уурчлагаа төлөөд өдөртөө 7200 төгрөг цаашаа гарамдаад одоо хадгалаад юм уу тоох юм аа тэгээд цаашаа харамлаа л гэсэн үү тий. Энэ харамлаа яг үнэндээ бол өөрөөсөө харамлана л гэсэн үг шүү дээ. Бас яг үнэн шүү дээ. Нэг бодлоор үнэн шүү дээ. Чи өдөр төлөх нэг гадуур дээр тансдаг хоолоос нэг удаа хоолоо хасаад гал. Яг утас томзуу би буруу гэж нөө. Өдөр гадар хоол иддэг шүү дээ. 7200 хоол ч гэж одоо байхгүй л та юм. Тэгээ тэгэр байгаал та. Хоорхон бахаа. Бага бага. Заахан байжулах юм аа. Гэтэ ер нь тэр их идэх болчих шилдэг үү те. Тэг жоо турхал бах та. Турхал бах. Чөөр чи хоолны дотор л орчих юм да. Ямар ч гэсэн театр гэдэг. Ямар ч гэсэн модос нэг нэг электрон бараг. Samsung-ыг бүгдийн альбиусны хэрэгтэйгээр PC мод оруулж ирж байгаа. PC модоос аваарай гэдэг юм. Миний амьдын бол ганцхан шиг. Миний амьд эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаг. Хайрттайгаа амтлаарай. Бацаа хиний бацаа гэлээ манай бацаа гэж. 1 2. Бямж яв. А? Бямж яв. Бямж яв. Тэ хэд он төлөө? 83 он. Явцсан шүү. Одоо энэ үнэ маргаш болсон. Дөрөв дэр сан талхаж байгаа юм шүү. А? Үнэ маргаш дөрөв дэр сан талхаж байгаа юм шүү. Хат. Дон гараа. Гэхдээ өөригөө нэгтгэж явсан гэж бодохгүй шүү дээ. Он гараал юу яаш тээ. 40 харин тийм хий настага 41 болно гэж явж шүү дээ шууд. Чи дон гараал юу баг шууд ахмадын нөгөө оржоо клапч урд чинь нөгөө юу нөгөө топ тэний хууч нь тийшэл очиж шүү дээ. Би өөр нэг баар савд ер нь сүүл хийдэн жил. Одоо ордог болно. Ор хань ордог л болох байх. Ордог гэхдээ тийш орно. Юу нэг чинь орой болгоно тэгэл клапч л байдэн шүү дээ. Тин чи юу? Оо манай хоёлаа чи энэ тийм зөндөөл таарч байгаа. За чи заавал тийм энд ярих юм хэрэгтэй. Тэмрэгүүл клабад орж ийнөө тэрнээс биш өөр зорилгоор бол орж байгаа юм байна. Хоёлаа чи таардаг л та тийм мэдчихэж байгаа. Тий тэрнээс яг ажиллаар бол орж байгаа. Тэрнээс өөр зорилгоор бол орж орсон юм аргагүй баг байхгүй. Ажиллаараа ямар ажил? Хөтлөлт, арга хэмжээ зохион байгуулалт. Аа тий би дуулах гэж очиж байгаа. Тий тэрийг л яриа. Чи яа юм зөөр гайхлаа шүү дээ. Охин хармагч ажил болчих тийм болоо айгүй сонь гайхласан. Өөрөдөө яг гоё хулуурын шүл манайхан ч бас орж ирэхэд хоолоо дайлаад Монголиас ирсэн. Хоол байд. За Монголиас хамт олондоо баярлалаа. Бажиал флогийн 132 дугаарын зочноор жүжигчин цай мань хүртэлцсэн юм байна. За зайга урилгыг хүлээ авч хүрэлцээсэн яг нөгөө шинэ жилийн завгүй байгаа үед их зав гаргаж хүрэлцээсэн баярлалаа. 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 Та ч юм бол нөгөө нэг бас нөгөө жүжигчин, телевизийн хөтлөгч, дээрээс нь тайзны хөтлөгч гээд олон хос мэрэгжлийг одоо даглан гүйцэтгэж байгаа шүү дээ. Тэгэхээр 12 сард юу захиалга ихвэн үү? Оо яг бай 7 өнөктөө 3 4 бол байна. Дүүрээг байна тий. Дүүрээг. Тий, дүүрээгүүч байна, цослогдсон ч байна. Тий, янз янз.
төрийн байгууллагын цуслалтад байна. За тийм ер нь бол тийм цаг үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор хэмэлтийн горим шилжсэн ч байж гэн. За нэг цар тахлын хувьд холбоотойч тэр ер нь бол янз янз дүү байгуулга. Тийм учраас ойлгол хүлээгээл авал. Тэгээ зохион байгуулалт явуулчихлаа. Гэтэ яг тийм бас бүх төрлөөр бас нөгөө мөнгө олох юмыг олно гэдэг чинь бас өөрөө тийм гоё. Тийм. Нөгөө нэг орлогын их сурулж нэг байвал хизээж битгийнэд олон болох тал дээр анхаар гэж нэг мундаг бизнесмен хүмүүс юм байдаг шүү, тийм. Ордууд нэгцээ гэдэг шүү, тийм. Ер нь бүх төрлөөр. За тэгэхээр юу яана? За зүрлэг киноны буцаагээ танилцуулчих хэвчээ өөр өөр явуулах хэрэгтэй. Зөв зөв. Ер нь анхны кино шүү дээ. Тийм. Анхны кино, анхны гол дүр. Тэгээ тэр кино ч бас нэлийн бүм босон кино шүү. Биш. Жинхэнэ гоё кино шүү. Жинхэнэ нэг тийм эрг энерг түгээсэн. Эхнээсээ дуусах эрг үнээсээр дуун хий дуусан гэдэг тийм. Дэйзигийн дурлал юу гэсэн нь вэ? Гоё дуу. 2008 оны CMN кино продакшн гэж яг тухайн үед Монголын кино урлаг яг тийм нэг тийм дэгэн догон байсан үед Тэнгсэн дэр гэдэг CMN кино продакшн ийм нэгэн дурлал 1-2 наттай ирлээч. Яг нэг дараалсан нэг кино студийн нэхэн араас зөрлөг орж ирсэн. Тэгээ зөрлөг нь бол хотын залуучуудын ихээсээ илүүтэйгээр ер нь бол орон нутгийн залуучуудын хайр дурлал хот. Тийм ихээсээ илүүтэйгээр хотоос гадуур амьдрал ер нь ямар байдаг юм бэ гэдгийг ер нь залуучуудад харуулъя гэсэн гол зорилго бас нэг байсан шүүх. Тэгээд хамгийн гол нь энэ дэр бас шин дүр төрх, шин фейс, шин жүжигчин гаргаж ирэх, тоглуулах бас тийм нэг бодлого продюсерийн хувьд бас яригтаад. Тэгэхээр маш их проб яг хийгдсэн шүү дээ Тэнгэс дээр. Маш олон удаагийн шат дамжлагтай проб хийгдээ. Тэгээд ер нь намайг ер нь ерөнхий найруулагч биш ерөнхий найруулагчаас бусад бүх зохиолч продюсерийн баг заяал биш шүү гэж үгээ хэлжсэн гэсэн. Тэгээ кино зураг дуусаа киноны нээлт болоо банкетний дараа одоо манай самраат тулгаа шүү дээ. Тулгах найруулагч. За би чамайг энэ кинон дээр тоглоулахын эсрэг байсан хамгийн хүн би шүү гэж жоди шинах болжтэй. За. Тий. Зүгээр. За. Гэж надад нэг хэлжсэн юм. Тэгэхээр намайг зөвшөөрүүлээд намайг тоглоулах гэж зөвшөөрсөн одоо юу гэдэг нь дааж авсан болоо манай ганзаа буюу киноны зураач, киноны найруулагч ганзаах гэж байна. Ганзаа гэж найруулагч. Яг энэ зөвлөгийн ерхэн найруулагч. Тэр хүн өөрө энэ заяаг би тоглоулна гэж өөрөө бүр бусад бүх зохиолч найруулагч тэр чинь одоо продюсер зөргөө ах байж, цогөө ах байж, гамбаа ах байж, самраа тулгаад 50 наа тоглоод баттулга ах байж. Ер нь бүгд л совдын баттулга. Тэгээ совдын баттулга. Намайг хамгийн их эсэргүүцсэн юм байлээ. Тэгээ яг авч явсан нь болохоор яг хэмжээд авч явсан нь ерхэн найруулагч ганц зэрэг. Ганц зэрэг. Ганц зэрэг хэдий төлсөн бэ? Яс юм уу? Ганц зэрэг хэдий төлсөн. Байхгүй шүү дээ. Би тэр үед мөнгө төг ерөөсөө бодоагүй. Орж ивэл зөвшөөрийн оор. Тэгэхээр би киноны үн хайш гэж ямар байдгийг ч би мэдэхгүй. Яг нэг телевизийн салбарт арай альбомд ажиллаж кинонд оруулагч хөтлөгч байсан хүн чинь сургуулаа төгсөөд баг 4-5 жил ямар ч ажил ёо киноны санал аваагүй. Ер нь би бол кинонд ер нь сонгогдохгүй юм байна дөө. Ер нь телевизийн салбар руу ажиллаад энэ салбартаа юм би бол үнчээр явсан дээрэн байна гэж явсан шүү дээ. Оюутан байхдаа ч ер нь үн курсээ ажил, дипломын ажил, энэ тийм кино клип мэд байдаг шүү дээ. Оюутнууд нь оролцоод байдаг шүү дээ. Тийм байхгүй. Яг нэг жинжимагийн олон хэсэгт нэг орсон юм. Удам киноны олон хэсэгт орсон юм. Өөр кинонд бол юунд ч ороогүй. Тэгээд ер нь киноны салбар ер нь яг хөсөл мөрөөл мөн кино, театр байсан ч гэсэн кино бол ер нь намайг ер нь би сонгохгүй байна. Найруулагчдын харцанд нүдэнд бол өртөх болоогүй юм байна. Ер нь бол байли дөө гэд явсан боловч хөв зөвэний төхөөр яг зөрлөг дээр 3-4 шатны пробн дээрээс сонгогдож хамгийн сүүлд намайг сонгосон байх шүү дээ. Тэгвэл тэр нөгөө зөрлөг киноны найруулагч их зүв шийдвэр гаргаж байгаа. Одоо яа гэх юм бол одоо тэр үеийн нөгөө дөнгөж шинээр орж иж байгаа бацаа юу бол нөгөө юм эрг тийм энерг түгээсэн тийм зөөлөн залуугийн дүртэйсэн бол одоо сүүлийн үед бол бүх хорчин кино дүрдэл бацаа юу ер нь тохирч байгаа шүү дээ. Аа. Яг ингээд зүв зүгээр явж байгаа киноны төгсөлд хутаг гаргаж ирээл эсвэл хор гаргаж ирээд гэдэг л дүр болсон байлээ. Тэр одоо харизматай холбоотой байна уу юу? Юу таагаа яг нь нэг амар муухай хурд энэ гэж яах вэ? Харин гүлдээ яг нэг юу л агаах. Хувирах чадвартай, боломжтой, нөөцтэй, боломжтой гэж л харж байгаа хэрэг бодож байна. Яг өмнө нь бол мэдээ яг зөрлөгөөс хоош нэг 5-6 жил бол ялчгүй нэг тийм романтик киноны тийм саналууд бол нилээд байсан. За тэрнээс хоош бол ялчгүй арай нэг өөр юм да. Нэгдүгээрт би өөрөө тийм дүрүүдээс яг үүнд би татгалзаж эхэлсэн. Нилээдэн киноноос татгалзсан яг үүндээ. Тэгээд дунцанч нийлэн пауз авсан. Ажлын шаардлагаас ч би татгалзаж хэлсэн. Зав цаг ч олдоогүй. Хоёрдугаарт би ийм дүрд би дахиж тоглохгүй. Тоглосон ч хэрвээ бас сонирхолтой байвал болж байна. Аа, жоон ялгсан. Наашаа за энэ хойшлуулъя гэж. Тэгж явсаар юм байгаад за одоо жинхэнэ яг өөр жанрын өөрийгөө өөрөөр харуулах боломжтой ямар дүрүүд байж болох вэ гэдэг сануудаас шигшиж эхэлсэн л дээ. Юу нь бол яг жүжигчний хувь жоохон зөвшөөрөгддөг юм. Дүрээс татгалзна гэдэг. Гэтэл бол би зоригтойгоор татгалзаж
Миний төв санджигаа тэр нөгөө манай нөгөө заримдаа гэдэг нөгөө дууны нөгөө өнөөдөр кино. Өнөөдөр гэдэг кино. Толгойн хийсэн. Толгойн манай толгойн дүүгийн хийсэн кино. Тий. Тэн дээрсэн байсан шиг санджи. Тий. Гой дуу. Дуунч гой кино супер. Би өнөөдрийг хизээ хань кино сангаас үзчихэд пүү энэ ямар гой кино гэдэг бүр татаж унтлаа янэжсэн. Тэрнэр бол та бол бас л сөрөгдөр. Тий, бас л сөрөгдөр. Сүлдэн хутаг гаргаж ирдэг дүр шүү дээ. Наашра хэнаа гэд хутаг орцсон. Эхнэрээ алах гэдэг хутаг ирмэл. Наашра хэнаа гэдэг гохгүй. Тий, тухайнаа наашра. Хүч ихлүүлдэг байгаад хутагаараа галдаад шүү дээ. Яасан бэ хэнаа наашра гэдэг гохгүй. Цааш наруулах гэдэг гаштай үгүй. Тий чи бас нэг бас гоё нэг дуу нас нэг бид чинь дуу хичээд дуугаа хичээд байжсэн чинь манай тулгаа сонсчод аха энэ яг миний яг кинонд яг гоё төрхтнэ гэдэг. Тий маралжангууд хамтарч дуулсан тий гоё дуу. Чи 50 юу лээ? Заримдаа. Тэр кинонд ямар ч хамаагүй дуу шүү дээ. Сэдвэн бол тий зөвхөн хамаагүй дууг бас хамааралтай болгож нэг хий гэж бодоод одоо ихс юм шиг үлээ. Тий. Тэрийг мэдхгүй тэрийг тулгаа гасуу ёо би яаж. Тэр чинь мага тий киноноос өмнө бараг дуу нэгдсэн байсан баг шүү. За ер нь яг нэг дөхүүл гарсан баг. Тий. Тэгээ ямс тулгаа нэг Люминогийн нэг ийм дуу байгаамаа гэд ярьжээсэй. Тэгээ киноман шийдээ явцсан клип хийгдэж байгаа. Тий. Тэгээ цөмөрө бас нэг гоё харсан. Сайн баярлалаа. Үршин баярлалаа. Тий. Тэгээ энэ шинэ оноо сайхан ухтаар ингээд хүрэлцэн ирсэн баярлалаа. Баярлалаа. Үршин баярлалаа. Шууд ухсан. Амжилт хүсье тий. Хин шиг үү? Нэг манаа нөгөө нэг саксны. Болордлох шүү. Тий. Болордлох. Болордлох нөгөө базар дээр орсноо. За ингээд өнөөдөр энэ манд дугаарт зочдоор болор тулаг хурцэрлээ гэсэн. За баярлалаа та бүхэнд амжилт хүсье. Өдрүүд дөнгөж эхэлж байгаа шүү. Шууд тоосоо хийсэн шүү дээ. За тавханд амжилт хүсье гэдэг чинь сүүлийн үгчтэй. Телевиз үзэгчтэй, телевиз үзэгчтэй, блогийн үзэгчтэй. Өдөр шөнө өглөө орой яг энэ цаг үеийг бүгдийнх нь мэндийг хүргэе. Тэгээд 2022 оны амжилт бүтээлээ сайхан үдээд 2023 оны бүтэж аваарай. Бас дуусгаа ичлээс. Үгүй яг уу. За тийм ээ. Гэтэл шинэ энэ чинь өнөөдөр ч үүсэн, маргааш ч үүсэн, жилийн дараа ч үүсэн. За тийм ээ. Тийм учраас. Байгаль бас хоол бас гоё шүү тий. Гоё реклам сайхан. Рекламыг бол ер нь рекламыг бол нэлээд бадна үз. Үгүй шүү дээ. Би рекламаас татгалцдаг. Юу ч уншихгүй. Уншихгүй. А ягаад гэхээр рекламны хоол чинь яг уу өөр өөрсний төрөл жанраас шалтгаална. Тэрнээс би нэг тийм юу гэдэг үлэрлийн шин чанартай тий. Тэдэн хувийн хямдралтай даа гэсэн тийм рекламуудыг аль болох уншихгүй хэвчээ. А ямар их аль болохоор зөөлөн 50% яг миний өөрийн одоо хоолоо goals temper тохирсон реклам. Тэгвэл манайх чинь 5 өгүүлбэр өгчөөд 10 секундэд багтаагаад уншаадаг байж гэдэг байхгүй. Тийм байж болохгүй шүү дээ. Би ямар түрүү хэлчихв шүү дээ. Болохгүй шүү дээ. Буруу уншигч шүү. Нэг цагаар хоёр цагаар явчихвал. Тий, тэгж болохгүй байхгүй. Хэрэв рекламны хоолоо чинь өөрөө өөрсдөө гэсэн жоохон тийм хэлгсэн санаатай, санаа нь өөрөө цаана өгөөжтэй, сонсож байгаа хүнд наалцтай тий байхгүй болвол би нэг 20 секунд нөө рекламны чинь үн чинь секундээрээ тооцогддог. Энэ 10 секунд 20 секунд нь багтаах гэсэн юм аа. Нэг олон текст өгчөөл нэг хурдан уншлах гэдэг. Хурдан уншихын тулд нэгдүгээр миний хоолойны темпер төрч уншилтанд харахгүй. Хоёрдугаарт би уншиж өөрийгөө нэгдүгээр харуулахын тулд ойлгуулахын тулд уншиж байгаа мэдээллийнхээ зөв санааг нь илэрхийлэхийн тулд би айду 50 зүгээр уншиж минутанд 50 байж би айду. Тэгэхээр чинь бас санаа очиртай л да. Тийм ээ. Энэ хоолойн гүн бүдүү бол аа гэдэг бас болох болохгүй. Тийм ийм гоё өнд гоё хоолойтой байхдаа нөхдөд их дуртай байдаг үстэр нэг ийм хоолойтой өнд юм. Шашаал хийсэн хоолой гэсэн юм. Энэ хоолой хамаагүй дэр үстэр. Ямар ч хөөстэй. Ямар ч хөөхөн. Хоолойгийн сосод эмхтэн үнээр төсөөлөе заяа. Тэгээд оо бацаа яваа наа гэдэг шууд. Аа гэдэг ингэ тий. Би зүгээр эмхтэн үн одоо ингэ дэрэгдээ ингэ нэг орой эмхтэн үнтэй өнгөрүүлээ тэр эмхтэн үнөөс хөнгөнөөдэй л хэцүү юм шүү дээ. Амар уян гой найлах хөвөл гой шүү дээ. Тэрэн шиг эмхтэн үн өсөхөр юм заяа шиг хөнгөнсөн хангинсан юм гой юм дигцтэй хоолой хүсэн шүү дээ. Тэгэхээр сонсоод зөнгөө юм яриулаа. Шүнжгөл нөгөө реклама уншчих таа. Аа гэдэг. Аас нэг охид 20 доллар олсон. Тэс юм аа. Дээ тэс юм дээр хэлсэн уншаагүй. Би зөвхөн нөгөө биш юм болоод ярьж байгаа юм байна. Одоо юу би хоёр ажиллаа миний юу би ярьж гэдэг юм уу те одоо пепситэй л сургалтаа. За уралласаа гоё юу вэ? Яг бол заяа маань өөр нөгөө твэл мэдээллийн салбарт манай салбарын нэг талаар нөгөө талаар уралдагийн наа чи гол юм те. Танаа манаа хоёрыг гол юм байна те. Тийм. Ер нь бол би жоо шууны бууш тэгэл За юу манай экос энийг нэг гоё хэлээд өгөөч экос гэдэг гоё хэлээд өгөөч экос ус гэдэг гоё сайхан гоё сайхан сайхан сонсдог гоё. Гэхдээ мөнгө төгрөг өгөхгүй шүү. Гэхдээ бос эн чинь тест яваа. Яг юу л да эхлээд нөгөө нэг зохиолтойгоо танилцна гэдэг шиг аль текст энэ алиг нь уушгүй. Экос хамгийн гоё ус хамгийн одоо цэвэр сайхан ус шүү. Энэ сайн ингэсэн. Энэ нэрээ бас юу яхад нөгөө нэг манай баг нөгөө би ч нөгөө багийн менежер нөгөө баг маань ингээд нөгөө
Экосустай хамтарч ажиллаж байгаа нэрэм. Тэгээд гисэн чинь хоол зүйчтэй болж байгаа. Тэгсэн чинь хоол зүйч маань орж ирээд Монголд байгаа хамгийн хүний бид сайн ус гэж хоол зүйч. Өнөр уугар. Энд наач үзүрэх биш шүү. Уугар. Би өөр ус их уудаг. Пич нэг чухал гэж шүү дээ. Тий. Аа тий. Би бол их ус сайн уна. Ус сайн уна. Тий. Тэгээд хоолоо чиглэж байгаа. Тий. Эрүүл амьдралын ус. Тэгээ нэг зөгийн маань юу гэхээр зүрлэг кинон дээрээс дутуу орчлаа. Тэгж гурлаа зүрлэг кино гэж их хаахгүй. Яг тэгвэл зүрлэг кино үзээгүй манай хуйгаас бусад бүх хүн үзсэн байна. Хуйгаал үзээгүй байна. Хуйгаал үзээгүй. Хуйгаал ч тэр зүгтгүй байсан гэсэн. Шинэ 87 онд наа чи жоохон юм чин 2008 онд наа чин кино мөн үзсэн гэсэн юм шүү. Арай жоохон байсан. Арай жоохон. Наа чи чулуугаар байдал явж байгаа. Кино кино театрч сөөхөн байлаа. За ёстой тийм. Тэнгэс сөөхөн. Тэнгэс яг хүч авч яваасаа өргөө нэгтгэх гээд тэлж байсан гэсэн тийм. Тэнгэс чинь уушаа өргөө чинь арай нэгдэг үс. Бараг нэгдэг үс юм байна. Тэгэхээр саяны хүртэл зөрлөг бол ер нь зурагтаар ер нь сарда нэг гардаг кино байсан шүү. Одоо харин ирэх гэж. Тэгээд сард болго нэг гараад хат хуйга үзег өнөх. Би яг одоо зурагтгүй байна. Тэгэхээр тэнд юу вэхээр арт өмн таашагдсан кино учраас тэгж их гараад хүмүүс үзээд байгаа хэрэг байна. Үзэлд байгаад байгаа учраас нэг ангитай киног тавьсан. Тэрийг үзсэн олон залуучууд эргэж хилдэж таарлахтай зөрлөгийг үзэж анх танилцчихсан хүмүүс их зөндөө байд юм биш. Зөрлөгийг үзэх гэж болцоонд урьж найз өхнөө найз залуугаа урьж. Аа байгаа байна. Тэг ингэж хийсэн тийм тохиолдол их зөндөө. Нэг залуу нилээд мөсгөөтэй нэг дор уулзж ирсэн түүхэч бас ярьж л гээсэн. Нийтээ олон аа тэгэхээр олон удаа кино тэр кинон дээр үү? Зүрлэг 10-ыг зүгээр шалтгаана. Тэгээ зүрлэг зүгээр 17 удаа үзсэн нөө. Аа тэгээ ярьж байна. Ямар аамир. Наа чи бүр хамгийн гол нь зүрлэгийн тэр хамгийн гоё юм нь зүрлэгийн тэр зүү хараагийн тэр хоёр юм мод гэдэг штэ. Одоо бол тайрагдсан л да яг тэр мод нэг коридор. Тэр модыг хаана гэдгийг зүрлэг бишээ зүү хараагийн хаана гэдгийг тэрийг очиж үзмээр байх гэдэг. Бүр намаагч муур авч явахгүй боогоноор байхгүй юм уу? Одоо тэрийг тайраа хийсэн юм лээ. Чимөр юм гоё юм коридор үсгэсэн том уртаа том хайр модох байх. Тэгээ тэр яг хаана үү гэдэг. Тэр чинь яг зүү харагийн ширхэнцэг хайрхны яг ингэрт нь байдаг тийм уртаа сурт тийм коридор үсгэсэн тийм угаасаа тамил. Нөгөө хулан хоёрын алхдаг юм уу? Тэр алхдаг дараа нөгөө ихтэйгэр явдаг. Тэр бол яг киноны хамгийн гоё сонирхолтой хүмүүсээ очиж үзэхийг хүсдэг. Зүү хараг бүр сурталчилсан кино байхгүй юу? Яг би юугаараа нэг талаараа. Тэр кинон дээрээс цирк киног үзээд ер нь эмгтээчүүд чамаг эргэтэйчүүд хулан гэх крашлсан баха. Тэгсэн баг. Хулангч өмнө крашлцсан байсан юм байна. Бүр хэрэгтэй тийм. Надаас нь тэр кино бас амар юу ихгүй. Тийм. За одоо яг тэгэхээр одоо чиний крашснаас өтэй хэлж манай одоо өнөөдрийн бааж ялт явна. Тэгээд нөгөө түр зэрэг үнсэн сэдвэр байна. Түр нөгөө чиний хоолоо ингээ хөнгөсөн, ангилсан огтуд утга ярьлаа шүү дээ. Үнэн шүү дээ. Аа гэв би одоо зүсвэрч. Үнэн шүү дээ. Бид хараа. Бид хараа төсөөлж байгаа. Тийм ер нь чи боддоо. Чи ядаж нэг орондоо ч гэсэн над хоолооч бас гойдог байх гэдэг. Яг ингэ нэг энэ бадруу хоолооч гэж чимэг дуудаг гоо гэд байгаад чи баггүй. Гойдог гоо гэдэг. Яа, хэрэг юм шингэрхүү. За хоолоо шингэрхүү. Нөгөө ажил хийж байгаа шингэрнэ гэж байхгүй. Юу байхгүй юу? Шингэрнэ. Яг л тэгэхээр кинон дуу оруулагч ухраас байсан ухраас маш олон дуу хоолойны темпер тохируулж хоолоогоо дэшэ доош өгдөг. Дор айж 5 6 7 8 хоолоо дуурах хэрэгтэй. Тэгээ тэрэн дээр ямар хоолоо дуурах юм? Юун дээр? Нөгөө ажил дээр? Тухайн ситуацийн нөхцөл байдлаар тааруулал өөрөө импровизац хийж дуурах шүү дээ тэр чинь. Тэгэхдээ импровизац тэрэн дээр чинь нэг импровизац гэхгүй л үгүй. Нөгөө үндсэн байр гэл хоолоор л явах байлгүй дээ чинь. Одоо цуг байсан хүмүүс мал хэлэх байлгүй дээ. Аа. За цуг байсан хүмүүсүүд нь доор яг одоо коммент хийчихээ яг одоо. Яг баахан хүн гэж дүрдгөө сонсох их олон хүн байсан байлгүй дээ. Намнасаа юу эвгүй унахчгүй байхгүй л гэж үг гэх. Айгүй. Манай бааж чи юу гэмгүй шүү дээ. Айгүй шүү. Би ч юу гэх айгүй ямар ч гэмгүй. Гэм зэм. За реклама уншия. Тэгээд нөгөө хамгийн гол нь мэдээж ингээд тухайд ингээд чичинг код ингээд зүгүр зүрэ зэрэг тэг зөрлөгч ингээд нөгөө бүүн болохоор мэдээж чичинг гэж ингээд тухайд ингээд нийгэмд ингээд гараад ирнэ шүү дээ. Хүй. За ингээд нэг юм хөрөнгөжүүлж чи гараад ирчих хүмүүс нөгөө тэгнэ шүү дээ. Хүй энэ нэг хоолч хэмсэн. Хоол ингээд сонсч хэмсэн гэдэг тэгж байгаа шүү дээ. Тэг. Юу яах вэ хамаагүй л тэ зүгээр. Тийм байсаа байсан. Тэг зөндөл байсан. Тухайн үед чинь ямар Facebook яг тийм идэвхтэй биш байсан. Хай тав байсан. Яг хуу мессенжер байсан. Оо тэг хай тав. Тий, тэр яг хай тав гэж би нэлээд хожуу нээсэн юм а. Яг үн яг хуу мессенжерүүд дээр их орж ирч чаталтыг бичдэг. Телевиз рүү ресепшн лөө уцтдаг. Оо вау байсан. Зай байна уу гэлөө? Тий, заяа тоолбогдсон кино албаны дуу оруулагчтай холбогдох гэсэн юм гээл. Тэр чинь телевизэн дотор сүлжээтэй.
ба ресепшн дэс аа за за манайха чинь тухайд чинь нэг гин цайлганч байж бодлоо 310 307 манайх чинь 300 хэд үү те шууд өрөөр олбоч дууны найруулж аваал за я дуу аруултаа байна гэж тасалчдаг тэгээ за энэ чам руу баахан хүмүүс залгаад байна штэ энэ ч ядаргаатай юм бэ тэгдэг байсан үе би биш яах вэ тэр үе тэр хідэн жил үргэлжлүү яг тэр одоо залгалт оо мэдхгүй байтгт 8-аас нэг 18 хүртэл үргэлжлүү яач вэ яг зөрлөг бол нэг 2-3 жил үргэлжилсэн бохоо тэгээ тэрнээс хойш чинь тэгээд яг миний тоглосон дөрүүд чи яг нэг тийм романтик буюу бигэн ухаалаг залуу буюу симбол тийм нийтэд ном уншдаг сургаал айлхид урсан сарын инхэ байж миний ахын ихнэрийн уугнаа байж юм ер нь яг тиймэрхүү бусдад жоохон үлгэр дуурайл болсон тиймэрхүү дүрд дурд сонирхолтой хийгээд харж явдаг боддог тийм хүмүүс л холбогддог шүү дээ. Монгол кино нэг хэсэг ингээд нөгөө жүжигчин золбот хөөгөр Монгол кино гэж байхад болсон шүү дээ. Одоо 2000 оны их үеэр 90-ад оны сүүл үеэр золбот ах юм тийм. Тэгээд тэрэн шиг 2010 он гарснаас хойш ер нь төхөөд тэрнээс юу үгүйсэн гэхээр хайрын тухай хөнгөн жанрын кинонд аягүй ихээр үйлдвэрлэгдсэн шүү дээ. Тэгээд тэрэн дээр жүжигчин амраах за уугна төрөө тэгээд бацаа гэдэг дөрвөн бол энэ өөр Монгол эрэгтэй хүн байхгүй юм шиг бүх киног бацсан тийм. За нэг хэсэг бол яг нэг үйлхэд тийм байх нь байсан. Тэгээ би бол яг тиймэрхүү дүрээрээ бол нэг 4-5 кино байгаа. Тэгээ тэр маань хүмүүст байнга хүрцдэг. Тэгээд тодорхой хэмжээний хугацааны дараа телевиз дээр олон давтамжтай гардаг болохоор хүмүүст их тотно. Бөгөөд их ойр буудаг юм шиг байна. Нэг иймхүү залуугийн дүр нь. Тэгэхээр ялцгүй төрөө бит хоёрын дүрийн болоод байгаа одоо юу гэдэг типаж тий байгаа байдал. За тэгээд нөгөө хүний хамгийн нөгөө 5 метр хөөгөө шүү үнэлэрлэг харах сонсох тэрний нэг том нөлөө үзүүлдэг зүйл нь болохоор сонсох. Тэгээ тэрний нэг нь бол миний одоо хоолойны өнгө тембр ч юм уу дуу оруулагч байхын нэг давуу тал. За тэгээ дэжээ доошоо дуугархаа сахгуулад юу ч гэдэг нь дуу оруулалтын олон киноны нэвтрүүлгийг хийсэнтэй холбоотойгоор их олон киноны санал ирсэн. Тэгээ тэргээрээч хүмүүстэй танигдсан олонч юу киноос татгалцсан. Тэр байдлаараа л олон танигдсан болоо та. Тийм. За хоолой. Юу энэ хулууны шүлэг нь их гоё шүү дээ. Юу хулууны шүлэг харин зөте гоё шүү. Харин тийм ээ. Сайхан яриулж байгаа хөрлөдөө гэж бодож байлаа. Зутан шүлэг. Тэр оронд нь сурчлагаа явж байна. Баж ярлогийн ивент гэж дийдэн шүү. За та бүхэн 601-ээс 605 хүртэлх суугаар Английн Премьер Лиг, Германы Бундеслиг, за 3-9 3 сагсан Монгол үндэсний сагсан бөмбөгийн Дэдлигийн тоглолтуудыг хүлээвч үзээрэй. Тэгвэл 612-аас 617 хүртэл SPS-ийн сувгуудаар Италийн Serie A, La Liga, NBA, Аврагуудын лиг, UFC гэдэг олон контентуудыг дэдэж сувгата хамт байснаар хүлээвч. Дэдэж кабелтай хамт байснаар хүлээвч үзэх боломжтой шүү. Бажи би энд сурчлагаа хийгээд байна шүү дээ. Тий, чи сууд чи битэр энд хоол идэв гэж чи яг надад хэлээд байна. Аа, нэг ч. Миний нэг цагаан сурчлагаа хийгээд явчих. Сайхан. Хөөе юу гэж энэ дэс явч. Тэгэ. Юма идэхгүй байж хаас. Гүүгөө идсэн дэр штэ. Идчихэж байгаа ярихс тахгүй. Хүн яг нөгөө телевизэн нэг ажилтныг онцлог байл. Хүн ажиллаа их гэдэг хажууд нь юм идээд ингэж болохоор нээхгүй санагдаад байна. Идэхгүй. Наадч юм бол идэхгүй. Яг энэ телевизэн блогийн юуг бол ойлгож байгаа юм. Гэвч хажууд нь мэрэгчлийн хүн адилхан салбарын хүн юм яриа гэхэлэр ажиллана. Наа чи ихтэй яг мэрэгчлэн бол биш шүү дээ. Яг мэрэгчлэн гэдэг үг битэн шүү. Яг чи мэрэгчлийн асуута. Я тэрийг ч өөрийн гадарлаж байна. Наа чи. Наа чи төмөв хийдэг чинь шүү дээ. Хүн чадчих яввал бүх юм хийж л гарах хэрэгтэй. Юм юмөр оролдож л гарах хэрэгтэй. Аа мөн тэрийг ангуулна. Чанартай. Тэний зөвшөөрөл хийх хэрэгтэй. Хөлөөм зөвшөөрч чадахгүй бол арчигдчих шүү дугаса. Харин ингэж сууж ине гэдэг бол зөвшөөрөгдсөн байна л гэсэн үг. You be a hero. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. Saint P. Манай заяанд Швейцарын Tissot брэндийн цаг зүйсэн байна. Би буруу санааг бол энэ цагийн өнгөрсөн жил шагнуулсан дээ. Яасан сайн санагчих. Харин сайн би зөвхөн Tissot-тай хамтарч ажилладаг болохоо Tissot-ыг сайн санаад байхгүй. Тэгээд Оосо яг энэ яг би заа тухайд коммент хийчихсэн байхгүй чиний зургийн дор ямар гоё шагнал өгөө вэ гэх. Энэ өнгөрсөн жил шинэ жилэр. Шинэ жилэр. Тэгээ 12 сарын 20-нд нар манай телевизэн шинэ жил болсон юм. Тэгээ манай тузын дараг. Биш одоо ESPN телевизэд 2006 онд кинонд дуу оруулагчаас эхлээд хөтлөгч сэтгүүлч редактор дууны найруулагч албаны дараа продюсер өнгөрсөн жил гүйцэтгэх захирал.
тэгээд 17 жилийн одоо юу гэдэг нь урамшуул юу сэтгэлийн бэлэг гэх юм уу манай тузын даргын тэгээд юм төссөн бэлгэлсэн тэгээд юм гой цагаараа тэгээд байнгын ангардыг тий. Тэгээд яг хуу телевизтэй ажиллаад амьдралын холбоод ер нь яг тасралтгүй яг 17 жил одоо гон гараад нөлөө олсон тий. Багш шүү. Том шүү. Тэгээд хамгийн гол нь энэ шүү дээ 17 жилдээ ингээд харалтаа ингээд бүх юу гэсэн юм бэ? Кинонд оруулагчаас ороод ингээд явж байгаа. Гүйцэтгэх захирал гэдэг чинь байжлах бүх хөгжлийн шатаар явцсан байгаа тох хэвээр. Тэр чинь мундаг байгаа. Мундаг. Манай заяа бол уусан мундаг. Би заяагч бид нар мэдлгүй яах вэ? Эртэрвэс бид нар одоо нэг мэднэ л дээ. Тэгээ бид чинь бас нэг үеийн л ер нь хүмүүсүүд шүү дээ. Харахад л бид нар ингээд айгүй хөрх юм жоохон 28 төм шиг залуу харагддаг ч гэсэн. Бид нар чинь ер нь тий. Нас нь бол бидний чинь нас бол ер нь 33 таа гэдэг чинь. Насны тоонд бол юу гэсэн ачаалбаг юм бэ? Насаасаа бид чи 5 нас баг 28 таагдаад байгаа юм шиг тэр 33 таа өсөж үлдээ бүгд эв чи 30 таа л хаах. Тэгээ тэгэл чи нөгөө ялгаа нь яг нөгөө нийгмийн ямар байсныг бүгд мэднэ. Яг тэндээс эхэлсэн. Бүгд нөлөөс эхэлсэн шүү дээ. Бүх нөгөө одоо энэ орчин цагт чи ингээ нөгөө шинэ үеийн телевизүүд бүгд чамаг орж эхэлж байгаа дөнгөж эхэлж ийлээ. Одоо ингээс нэг Монголын 2-3 телевизлүүд үзсэн бол чөлөөт энэ сэтгүүл одоо шийд одоо хэвлэлүүдөө хэвлэлүүдийг хилж байла. Бидний үед ч гэсэн анх ингээд цоо шин урсгалчтай явж хэлбэг юм гэж Монголд өдөөч байгаагүй зүйл. Тэгээд бүх зүйлийг л ингээд нойлоос эхлээд бид нар явж исэн. Тэгээд бас ингээд нэг нэг яг хаана үстэйг мэднэ. Тэгээд телевиз реклам нөгөө тоглолтын реклам юу мөгөл ингээд телевиз дээр очиж шинэ клип барайл эспенэр байвал чад очиж штэ. Тэгээд заяа байж идэг дандаа авдаг. Тим л үсэж штэ юм тийм үстэ. Тэгээд тий чинь өөрөө гоё л доо. А тэгээд нөгөө юуны үед гэхдээ нөгөө баажи ялтыг болж ойлгох хэрэгтэй. Бид нар нэг сүртэй чамаас нэг тийм альбиосны тийм асуултууд асуухгүй. Тийм. Юу яг сериосны байгаад ээж магадгүй шүү. Гүйцэтгэл. Одоо захирал болсон чинь бүр сериосны болсон. Гэхдээ одоо би ажиллаа өгцөө. А тэгэхээр одоо хамаагүй бага шаваа ярина. Одоо уран бүтээл рүүгээ жоохон орсон. Тийм уран бүтээл рүү орж байгаа. Гэхдээ эргэж хэлэх гэж байгаа юм зүтэй. Гэхдээ яг нөгөө жүжигч угын мэрэгчл би ч өөрөө кино драмын жүжигч кино урлагийн дээд сургалтад төгссөн. Яг энэ чиглэлээр юм цаашаа олон юм хийх төлөвлөгөө багтаага. Тэгэхээр ер нь бол тоглоом. Эргэж хэрэглэх нь яах вэ? Ямарсан кино урлагийн салбараа нэг шат дахиад нэг ахуулчихсан. Тэнд нэг хувь нэмрээ оруулчихсан л гэж бодож байгаа. Тэгэхээр мэдээж үжигч юм. Дахиад нэг гоё дүрээр өөрийгөө гаргах юмсан. Чи одоо шинэ кинон тоглох гээд байна уу? Эсвэл кино продюсерлах гээд байна уу? Эсвэл яах гээд байна? Аль аль нь? Одоо бол тоглож байна. Тоглож байна. Өөрөө нэр өөрөө тоглох гээд байна уу? Үгүй үгүй. Арайш тэгэхгүй байна. Одоо ингэж нэг жүжигч хүмүүс эрэгтэй хүмүүсийн чинь даваатал. Гэхдээ за ер нь эрэгтэй ч явах жүжигч хүмүүсийн чинь даваатал. Хүүхд тогтох хүүхд тийм дөр тэ жоохон тинейжер болоод ирэхээр энэ дурлж байгаа залуу хүмүүс тэ. А 20 итэ болоод ирэхээр амьдрал дээр алдчих онж байгаа залуугийн дүрд гэл. Тэнгүүдээ ингээ 30 гараад ирэхээр ахын дүрд. Одоо 40 гараад ирэхээр аавын дүрд тоглоод. Тэгэхээр хөрөг үстэй юм. Гэхдээ зүгээр. Тэгээд 50 60 гараад ирэхээр өвөгийн дүрд тоглоод ирэхээр энэ карьер чинь 50 жил үргэлжлэх боломжтой карьер. Мань үнэч одоо яг хэлэхээр гарахгүй шүү дээ энэ мэрэг. Гарахгүй тий. Одоо гэдэг чинь яг тийм бол яг жинхэнэ одоо порностар болох гэсэн хамгийн их хэмжээтэй болно яг. Тий, ер нь тий. Тий баа. Тий, сая ялтай хилдэг санаа ер нь хэцүү. Зөв ч яг ер нь бол үнэн л дээ. Яг тэр нэг их сургалаа төгсөөл нэг айлын том хүүгийн дүр тий тэгэл нэг романтик хайр дурлын залуу заа гэсэн нэг тийшгээ явла аа ахын дүр за 40 гараад ирлээ 4 5 хүүхдийн аав оюутан хүний аа болол тэг би бол одоохондоо нэг аавын дүрээс буюу 20 гарцаа 18-тай 20-той түүнээс том залуу хүүхдтэй дүрд бол ер нь л яг альбиас шүү татгалцаж байгаа яг тэлэр тийм санал ирж байгаа юу ирж байгаа гэхдээ би татгалцаж байгаа яг тэлэр би бол тэгж бодсон чамд арай тийм санал ирэх царай чин болоогүй байгаа. Тий болоогүй байгаа. Чи жоохон бөөр нам суугаад ингээд хөксөрч иж тийм дүр давхар. Тий, нэгдүгээр би дэрэгэ мэдэрч юм. Мэдэрч юм жоохон мэдж хүмүүс ээлдгээр татгалзаж байгаа. Хоёрдугаарт хэрвээ магадгүй нэг удаа тоглох юм бол инээс хаш аа заяа нэг тийм дүр тохирсон шүү. Дараагийн саналуд нь ара арасаа цурдаг байхгүй. Юу нь бол нийтлэг санаа. Нийтлэг хандлага юм. Тийм учраас аль болохоор би аавын дүр тоглохгүй байхыг хичээж байгаа. А мэдээж хүүхдтэй би бага насны хүүхдийн аав мөн болно шүү дээ. Тэрнээс саяа сүүлд бол 25-та залуугийн аавын дүрийн санал ирэхлээ. За уучлаарай би ийм том хүүгээ бараг л би хайжууд нь хань юм шиг харагдах гэж байгаа байхгүй. Тийм ч сүрийг хөшүүлж болохгүй шүү дээ. Тэгэхээр нэгдүгээрт үзэгчтэй бодох хэрэгтэй. Хоёрдугаарт би өөрөө ихтгэл өмчлөлтэй байх хэрэгтэй. Карьерээ бас бодох хэрэгтэй тийм. Тийм. Би ийм хүний хүнд яг би аав шиг нь тоглож болох юм тоглоно шүү дээ. Надаа яг мөнгө нэрхтэй бол би тоглолч нь хамгийн алга. Аа уучлаарай. Тэгээд угаасаа насаараа угаасаа ингэжээс эргэжээс тоглоод эхэлж байгаа. Тэгээд надад Тэгээ ойрын 5 жилдээ нэг тийм 5 жилдээ байхгүй байхгүй. 5 чараа юм байна. 2 жилийн дараа маар 2 5 жилийн 2 жилийн дараа маар болоо. За ингээ нөгөө киноны продюсер ажил киноны продюсер гэдэг хүн бол ер нь ямар ажил хийдгийг ер нь бол хүмүүс тэр болгон сайн мэдгэв. Гэтэл нөгөө нэг
дүрийн сонголт шалгуулах, найруулагчаа сонголт шалгуулах тий. Энэ кинон дээр ажиллах хүмүүсийг сонголт шалгуулах гэдэг хамгийн гол эхлээд багныг одоо юу хундамыг цутгадаг хүн. За тэгсэн чинь нэг хүн ингэ ороод иржээ. За заая би чамд киноны юу өгье? Тэр бүмийн төсөө өгье. Гол дүрд нь баажээ. Чи гол дүрд нь л баажээ. За баажээ тохирсон зохиол бичээдэг баажиг гоё яд болгохгүй чи ямар кинонд баажиг гол дүрд нь тоглох вэ? Хааны гэхгүй. Зах зээлээ нэгдүгээр судална. За мэдээж энэ одоо кино урлагч өөрөө шоу бизнес болцсон байгаа учраас энэ бол мэдээж арт төрлийн кино байхгүй тодорхой болох нь байна. Тэгээ боломж ямар ч боломжгүй шүү дээ. Ямар ч боломжгүй байх нь байна. За түүхэн кино байх боломжгүй байх нь байна. Ямар ч боломж. Тэгээ роман кино орчин үеийн сэтгэвтэй кино байж болно. Эсвэл фэнтези буюу шинжлэх ухааны уран зөгнөлт кино байж болно. За би шинжлэх ухааны уран зөгнөлт нь юу болох юм? Тэр бумын төсөвтэй гэдэг чинь яг Монголд бол ер нь бол боломжийн төсөв гэж байна. Тийм боломжийн төсөв. За тэгэхээр энэ бол маш том багийг бүрдүүлж хэрвээ Батшиг гол дүрд нь тоглоно гэж үзэх юм бол яг жоохон тийм шинжлэх ухааны зөвлөлгөр энэ кино бүр яг эхнээсээ бүрдүүлж жанраа сонгохтой юм. Жанраа сонгохтой юм кино зур шууд надад ороод ингээд дуусчлаа ш. Тэг хөрөнгө боловч дахиж энэ яхиж баа хитцээч кино дүрг оруулахгүй гэж явуулчлаа ш. Гэхдээ юу гэж би өөрөө чинь яг кинонд гол дүр тоглоо яг тоглоулж болно нэр нь байгаа. Энэ хүн яг энэ байгаагаар тоглохгүй байж болно ш. Би яаж тоглоулахаа би өөрөө мэдчих болно ш. Найруулж таа. Энэ хүний оронд маск хийгээд энэ өөртөө чинь мэржлийн пропорц таарж байгаа мэржлийн жүжигч нь тоглоулж болж байна. Баажи 1990 оны баажигийн амьдралаар 90 онд ямар хөлт байсан бэ? Одоо ямар хөлт болсон бэ? Арай жоохон өөр мэд бид дүнс сайн л гэж фантазж бодлоо. 2030 оны тухай кино хийлээхэд Баажи тэнд нэг залуу насны хадвар тоглож болж байна. Эсвэл тэр нь зөвөр нэг эргэн дурсах байдлаар орулж ирээд мань үний ахмад наст нь ижил төрлийн насны од нар сарыг тоглуулаад чинь мэдгүй байх зөвөр энэ үнийг бол мэдээж олон тексттэй залуу бүр жүжигчний уур чадвар шаардсан тийм тоглолттой сценүүд аль болох баг шүү. Хөөе байж залуу насны гэдэг нь би одоо тэгтээ хөшөө цуулгач одоо. Чи ч одоо он гараад 29 гараад 40. Чи одоо ямар хэмжээ буруу төшөө. 10 гараад 43 хий настайгаа 44 тэгээд тэрэндээ цаана бас хий настайгаа 45 урж байгаа шүү 10 гараад. Гэхдээ нөө юу ааш яануу. Одоо 41 2. Гэхдээ залуу нас гэд яг юу байж болж шүү. Одоо залуу нас юм шүү. Чи харин энэ насыг чинь би залуу нас гэж хэлээд штэ. Эний цаадах 20 жилийн дараа 30 жилийн дараах баажигийн тухай киногээ тэрэнд чинь мэрэгжлийн нэг жүжигч чинь тэр бол голлож явна. А өөрөө бол эргэн дурсах бай. За би нэг хэвчэн хэзээ ч кино хийх юм байна. Тэгэхгүй бол тэгж борлуулж, тэгж нюанс хийж, тэгж маркетинг хийхгүй бол энэ кино мэдхгүй. Би зөв яг мөнгөний удаад аваад чиг олно уу байноу хамаа алба хийж болж байна. Тийм. Би яг л тэр бүмийг өгөхөд асуудалгүй байгаа даахгүй. Тийм болохоор өгчихье зөв. Тэгээ би зүгээр ингэж хэлсэн. Наа чи сайн ингэ сонсож байгаа. За за наад чим бол бүтэхгүй нэ. Чи зүгээр миний хүсэж байгаагаар тийм баажиг ингээд яг ингээд орой болгон тайзан дээр гардаг. Одоо баажигийн үнцэн амьдлаар тий. Орой болгон тайзан дээр гардаг. Тэгээд араас нь клаб ордог. Хаяг клаб борс нүүд хийж мидэг гэх юм. Тиймэрхүү залуугийн дүр. Тэгтээ өдрийн амьдралын яг юу гэдгийг харуулах гэж хэлж үзсэн байхгүй. Аа тэгвэл надад нөө нэг Леди Гага, Брэдли Купер хоёрын киноны санаал учрч байна. Яг энэ хүний тайзны арын амьдрал яг юу вэ гэж. Тэр нь арай үзэгч сонирхох байх. Тийм байна. Өөрөөр нь байлгай. Тэр сонирхох. Тийм кино илүү л баг байх тийм байна. Тийм харин тийм. Уран зүгэлд үзэгч чинь бисаа стратер гэж старт. Тэр зүгээр би фантазж ярьсан шүү. Яг хэрвээ яг өөрийнх нь амьдралаар яг хийе гэвэл энэ хүн амьдрал дээр аюун камер унтрахад, рек унтрахад энэ хүн ямар хүн юм? Тайзны дараа ямар хүн юм? Тэрийг камер унтраалаа л адгийн авч шүү дээ. Тэр нь л үзэгчтэй сонирхох. Тэрийг л харахад одоо нөгөө юу байгаа шүү дээ нөгөө нэг би нэг хатна. Яг камер унтраад адгийн авшоо. Би ч яг камер унтраад яг ямар авшоо хараад байна. Камер хурдан дуусаасаа нэг. Тэр нь Star Wars шиг тий Брэдли Купер шиг тийм стаар яаж авч байгаа тэгээд одоо унаад босоод тий нэг одыг гаргаж ирэх гэдэг бол хрен шиг гоё тайзны арын амьдралын хүн энэ одоо рок попын ертөнцид хэдэн жил яваад хэдэн жил одны зэрэгтэй явж байгаа гэдгийг нь харуулахын тулд Джон Фантаз биш ээ юу уран сангийн хэтрүүлэг оруулах маягтай тий оруулж үгүй болчих. За одоо за чи битэрэг ярих яах вэ? Одоо хоёул хоёр чи. За чи нэг гал халбагдчих ханаас тий. Тий. Асуу асуу. Одоо гоо чамд гэдэг нь порно киноны санд порно гэдэг. Эротик киноны санд нэрч үзсэн юм уу? Порно порно кино их үзчих чи. Нэг ирсэн. Гэтэ би тэнцээгүй. Тэнцээгүй. Юу жижиг мэн гэдэг үү? Турхаа байна гэдэг. Харин турхаа байна. Тий, тухай бит би. Жижиг гоё л байна үстэ. Турхаа байна үстэ. Буу яг тий фит байгаагүй байхгүй би. Заавал тий фит байх ёстой юм. Яг уу эн чинь өөр юу байхгүй нүцгэн байх чинь өөрөө нэгдүгээр урлаглаг урлаг гоо сайханлаг одоо жишээ нь
оригинал хин Антони Бандерас Анжелин Жоли хоёрын тэр секси систем байдгийн оригинал систем гэх киноны тэрний зураг авалт тэрний гоо сайхныг харж тэр хүний шалдан байна уу юу байна хамаа алга зураг авалт өнгө тавилт тэр нь амар гоё кафт байхгүй тэрнээс мана яг үндэ зүгээр орчин үеийн киноны нүцгэн шалдан залуу зураг авах та захын мотелийн бууд орон дээр зураг авж байгаа юм шигээр тэ тэр тавилт ч байхгүй нэг галтар юмнууд аваад идэв. Тийм ч гэхдээ бас дэрэс нөгөө эргэтэй эмгтэн үний гоо сайхан цаа. Гоо сайхныг нь харуулж чадахгүй халтар юм харуулж гарч ин ойгтддаг. Би сайн төсөөсөн ч юу бас ялдаг. Ядлаасан ч гэсэн ямар ч гоо сайхан үгүйс байхгүй. Төсөөлөлөлт юм эсвэл талдлаас нь. Тэгээ чинь гоо сайхан л байх хэвээр. Хүн эфирээр экрана том дэлгэцээр IMAX-аар ч юм уу Dolby-гаар хүн үзэхтэй. Гоё юм үзмөр байгаа ш. Тэрнээс тэр нэг батгтаа бүксийг хийж харахыг хүсэхгүй ш. Бат бодтоо. Тэрнээс тийм пропорцгүй ингээд чам маман гараас ч хармааргүй ш. Сайн чиний дэр зураг яваад байл ш. Тэг чи миний хүн шүү дээ. Тэр зүгээр намайг тэгэж чи тэр даван хорж болох. Намайг тэгэж хорж болохгүй дээ. Тэг хадаад явахтаа ингэ би хизээч амьдралтай. Тэг тэрийг харсан юм. Юу гэнэ? Дүм нүцг ингээд нөгөө тагтан дээр гадаад далайн хэрэг дээр би хизээч тэгэхгүй шүү дээ. Зүгээр хамаа намайг тэр би зүгээр адилхан хүний зураг тавьчих чинь зүгээр. Би үгүй би үгүй шүү. Аа чи шүү. Оо. Чи яг үгүй чи чинь аа. Би байх үнсэл байхгүй байхгүйсэн. Би ч тэгээ хальт харсан л да. Ер нь бол жоо яваа. Чи адилхан байгаа шүү. Наадаа зүгээр би ялтыг би энэ байтхаа би хийж чадсан. Надад юмуд нь байгаа зүгээр. Зүгээр асуулгүй. Зүгээр явж. А яг чи ажиллахгүй дээ. Тэ. Ер нь бол ийм байгаа. Яг хүн зүгээр. Ер нь шүү дээ намайг шүү нэг удаа шинж айгүй болоо таа гэж байгаа. Тэр тойдны араас харцсан бас нэг цаваам тавьчаад бас тэ. Санаж байна уу? Тэр үл яг чи юу дээ. Би чамаас одоо 25 жил турахаа хүн шүү дээ. Үдэн. Одоо гэж 25 жил турах хаштай ялда. Килограмм юу гэсэн хамаагүй. Үгүй ээ амар хамаатай. Пропорцхоо. Тэр зургийн тэр пропорцхоо тэр үл тэр доороо ажиг чамшиж энтэй үнс суулсан байхгүй санагдаад цаашаа хараад. Юу нөө нэрээ ингэсэн сая. Тийм бийтэй байсан ч гоё байж болдог уу. Сая ингэсэн бажи юм шүү дээ. Би ажлын доороо 87. Ажлын доороос ингээд ажил руугаа ороо явцсан. Нэг гурван залуу яг намайг харсан ард ингээд яриад өч. Бүдүүн бүдүүг гэдсэн чинь бүдүүх юм бүдүүн биш л юм шүү дээ. Бажил тэгээд идэм биш гэсэн шүү. Хин. Нэг гурван залуу. Гүтэл лефтэн дээр чи ингээ бичингүү 120-оос тийш гацсна гэж байна. Тэгээ би одоо тэр гоо дуудлаа гэж юм. Хуцсах. Чи ингээ их их лефт өштэй. Гур Монголын ингээ түгээмэл Монголын одоо 9 давхруудын лефтэд стандарт 100 стандарт тэр стандарт лефтэнд 120 кг-аас дээшүүл. Тэгээ 2 3 хүнээс илүү хүн суухыг хориг. Суух хориглон ганцхан 100 тэнд тэнд байгаа даа. Тэг чи өөрийгөө одоо ингээ өмөрөд би бол турхаа гэж гуцаад байгаа байхгүй. За чи турхаа юм байна тийм. Тэг. Би бол тэгтээ тэр чиний зураг шүү. Би зээч амдын нэр. Манай баачаа чинь жил болгоо нэг сар явж амардаг гадагшаа. Тэгээ би амдын ганц юм чи миний амьдралдаа хамгийн тэр яг хамгийн юу юу 97 болсон байхгүй. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн харин та билүү. Нөгөө Canon дууралтын талаар ярихад бид нөгөө манай Canon манай влогт бас нэг дуу оруулалт зөндөө мундаг хүн өчхмөд орсон инх хоёр байна тийм нөө мэ гом байна тийм тэр их итгэмээргүй юм яа гэсэн мадам орсон жохоо орсон тийм итгэмээргүй нэг юм ясна нөхөр UBS видео гэж нөгөө нэм гаргийн суваг гардаг байсан шүү тийм тэгэхэд тэр орчуулга нь амжихгүй дуу оруулалт амжихгүй учраас шууд дээрээс нь дуу оруулалт явдаг байсан гинэ тэр бол үнэн гин бодит юм ер нь тэг ямар хэцүү гэдгийг чи өөрөө Canon дуу оруулалт мэржлийн дуу оруулалт чинь зүгээс хэлээч алдахгүй ингэж яг шууд эфир дээр синхроны дээр оруулаж байгаа гэдэг хэцүү. Тийм тохиолдол байсан. Байсан уу? Байсан. Надад ч байсан. Гэтэ би тэгээ шууд орж үзээгүй. Захирал орж ирэл орчуулга нь оройтцсан. Орой 22 цагаас кино гарах гэдэг 19 цагт кинонд оруулах нь дуусч өгдөг. Орчуулга нь талд ирээгүй байгаад байдаг. Тухайд чинь мэйл зээлч гэж баг байхгүй. Тэг чинь цаасаар тавьчихдаг гэж байгаа юм чинь. Тэг орчуулагч нь жоохон бас алга болсон ч хэлээ. Эсвэл орчуулга нь амжих болох нь хуваагаад өгсөн ч хэлээний асуудалас болоо. Юу нь бол хэцүү. А тэгэд энэ бол мэрэгжлийн маш өндөр ур чадвар хийгээд анхаарал шаардсан ажил л та. Тэгээд тэр чинь нэг хүн яг олон жүжигчин байвал зүгээр. Айгу бах. Нэг жүжигчин буюу за ихэнх телевизэд бол ихэнх кинонуудын гол дүр бол дандаа залуучууд. Залуучууд байдаг учраас хоёр эрэгтэй байвал хуваахад авчдаг. А тэгээд эмэгтэйчүүд зөөхөн байдаг учраас нэг эмэгтэй бүх эмэгтэйчүүдийг түүгээд аваад явах магадлалтай. Гэхдээ маса юу ихэнх телевизэд бол хоёр эрэгтэй хоёр эмэгтэй. Тэгэл бүх дөрүүдээ яг хуваал ачаалаа айдлан байгаа явцдаг байхгүй. Юу нэг шууд явжсэн тохиолдол бол би яг би өөрөө тэгэж үзээгүй. Тэгтээ TV5 анх байгуулагдтаа ким тухайныг шууд дамжуулж ирсэн, шууд дууруулж ирсэн. Тий. Тэр чинь манай дэлгэр сайхан байна, манай маскын дээгий, манай дэд гүрсхгүй. TV5 чи анх байгуулагдаад анх кино албы манай дэлгэр сайхны ангийг тэр чигээр нь ангиар нь кино албаны дууруулагчаар ажилд аваад.
Тэгэл шууд явж исэн штт. Тэгээд тир чин тэгэл дуншиж яхад л хаалган доогуур нь цохол норж идэг. Хамгийн захын жүжиг чин цаасыг аваал цохолынхаа араар нь хийгээл аваал уншаал аваал шин цохол ирлээ шүү л үйтгэлсэн. Тэр бол тэгэхээр нэг одоо ингээд телевиз салсарх юм бол амар мэрэгжлийн бус мөртлөөсөө дэндүү супер ур чадвар шаарцаа ажиллах тий. Алдах хэрэггүй юу? Тий, алдах хэрэггүй байхгүй. Нэг алдвал дуусаад. Тэнийг алдвал дуусаа. Яг өмнөд яг би зөвхөн надад тохиолж ирсэн босож үжигч тохиолж ирсэн. Нэ орчуулагчтай холбоотой асуудал байна. Яг орчуулгын үн үзэлтэй холбоотой орчуулагчтай сайн орчуулагчтай тохирч чадаагүйс болоод муухан орчуулагчтай өгөө нөгөөх нь модны хиллэгтэй хил ам хугуулчихсан тук так гэсэн тий. Тэгэн хитэнгст амар орчуулга хийж ирсэн юм уу юу? Үгүй би яг цаг хэсэг чинь нэг тийм дээр тэгээд тий ян занзын тийм кинонууд орж ирдэг байхгүй. Биш орчуулга нь кино биш. Тэрийг нь үзэгчд үзэхдээ муу дуу оруулагч гэж яриад байдаг. Яг үүнд орчуулга нь үнэхээр амар орчуулгад байдаг. Аримагдун киног мэдэн шүү дээ. Загалмайс эцэг киног бид нар багы сэжэр мэдэн шүү дээ. Аримагдун киног ялангуяа тусаар тогтнолөөг эргчлөө үйлэг хоёр жүжигчин аваад явлаа тий. Хоёр үлэг хоёр талд буучлаа, хоёр талаас явлаа. Бараг л киног нь бараг өмнөөс нь ярина да. Гэтэл нэг орчуулга ороод ирдэг байхгүй. Тэр нь орс хэлнээс орчуулсан орчуулга. Тэнгүүтээ хилэгнүүд нь шалгандаа. Би өөрөө дуугар болчихгүй. Үндсэн телевизээр Элбэгэ ах те одоо энэ их баяр те төшгэй ингэж дуу оруулааг үү те ийм текст байхгүй штеп кинон дээр гээд тэг бүр тухай өөрөө би редакторлаад тэг яж хаад ганц арах наа рамигдож бэтүү ирчүүд ганц охин л байгаа штеп ихтэй дүр уус бүх ирчүүд те хүүст үгээ хэлсэн миний ганц үгээ хэлсэн гэвэл рамигдоо те ганцаараа тэгэл орчуулган тийм модон тэгэд нөө нэг уншиж хавцтай дүрэ бодно дүрэ хоолоогоо салган тэгэд нөө орчуулгаа уншиж хавцтай редакторлно энэ үг биш эн үг биш дотроо ингэж ярьдаг шүү дээ гэсэн ч гэсэн уншаал яваа. Одоо тэр архив байдаг. Энэ киног дахиж хийцээч битгий гарга. Тийм. Тэгэл одоо дахиж гарахгүй л байгаа. Угсаа авины юмчийн зөвшөөрлөөр угсаа тэр киног гарах болсон л доо. Нэг Монголд нэг ингээд ганцаараа кинонтой оруулахтай айгүй олон зэрэг хуурдаг хоёр хол хүн байдаг гэж би боддог байхгүй. Хоолгоо хуурдаг. Нөгөө 25-ын баярхгүй. Баярхах тийм. Тийм. Тэгээд хоёр дахь удаатан таал байна л да. Тэгээд тэрийг айгүй хуурээд байл гэж бодоод байдığım шиг байна. Би бол бүгдийг яг залуу насны алдаа юм бэ лээ. Хуурал л гэсэн үг тийм. Тэрнээсээ бол их шүү. Их юм сурсан би бол. Яг нь тэр дээр чинь мэдээж нөгөө нэгдүгээр хариуцлага байгаа юм. Орой эфирт үзэж хүлээж байгаа. Ялангуяа хүүхдийн кино бол харьцангуй гайг. Драгон болоо сахгуулаад ч юм уу тийм. Хүүхдийн кино нь бол харьцангуй нөгөө нэг хүлээж авах хүмүүс нь өөрөө нөгөө нэг хүлийн зөвшөөрөлтөл нь хүүхдийн кино ч юм бол тэгээ нөгөө нэг хоолоогоо бол 1000 үзлэгт бол капт гэдэг байхгүй. Кино ч нь болохоор өөрөө аль биесний байхстаа 2 дугаарт кино мөн өөр төрөл жанраасаа шалтгаалаад маш олон дүрийн болоо текстний нивасууд ихтэй байдаг учраас амсхай авч чадахгүй дүрийнхээ хоолгоо бодож амжихгүй уншихаас өөр аргагүй юм зүйл. За яа чи чи тэрнээс бол үзэгчдээс одоо бол би уучлахгүй. Маш олон кинон дээр би ганцаараа дуу оруулсан. Одоо ч өнгөрсөн лөө. Тий, одоо бол би кинонд оруулахаа болсон. А гэхдээ гойд орсомчтой цаг үе бол. Бага бага. Одоо л дуучихгүй дэмгүй бас гэсэн. Нөгөө хүүхдүүч нөгөө тэр үуч өнгөрөөд нөгөө дараагийн боломжтойсэн хүүхдүүч бүгд том болоод байна. Ахста жигээр утга гусна. Тий, нэг хүүхдүүч гэсэн. Чи чим дээр нэр нэг хүүхдтэй таар хүүхдтэй нэг залуутай таарад та заяах. Тий гэсэн. А би тэнийг хүүхд байхдаа үздэг байсан шүү дээ. Юу гэсэн? Драгон бол үздэг байсан шүү дээ. Надаас өндөр, надаас бакбиттэй залгаа. Тэгээ драгон бол үздэг хүүхдүүд чинь энэ заяагч яинх хуулаа шаачсан бэ? Драгон болыг харин би өөрөө би нэг үздэг байсан учраас дуртай тий? Дуртай байсан учраас харин тэрийг бол би зөте халтуурдаг шүү. Яг гэсэн юм. Нөгөө орчуулга нөгөө кинон яг ингээд нөгөө сайн телевиз ингээд маш их болсон шүү дээ. 2000-ийн дунд байс гэхлээр. Тэр үед киноны орчуулга угаасаа утга алдсан л да. Утга алдсан. Би өөрөө дотроо You are fired гэдэг үг чинь өөрөө чи халагдлаа гэсэн үг шүү дээ. Бид нэг яг Монголд нэг телевизэр үзчихсэн байхгүй юу? Бүр тодорхой л тийм телевизэр үзчихсэн байхгүй юу? Би ч аа шатанаа гэж. Одоо нэг Black Hawk Down биш үү? Black Hawk Down үү? Тэр аймаг юм шиг. Бас гоё би өөрөө дуртай. Тэгээ дандаа одоотой болсон. Тэгээд аймар ритмтэй кино шүү. Roger, Roger, Roger. Оо, чи Roger, Roger гэдэг ороод ирдэг байхгүй юу? Ой, тэр их зэрэгтэй хоошроо гэдэг унссан тий. Би бол тэгж уншаагүй. Би бол тэгж уншаагүй шүү. Дээр тэгж орчуулга нь орж ирсэн шүү. Над дээр тэгж орж ирсэн. Гэхдээ би бол тэрийг өөрөө би мэдэх учраас тий. Рошроо, рошроо юучлээ дээ тэгээд. Үгүй. Э энэ орчуулга биш ээ. Энэ би дуу оруулахын дахиад редакторт нь өгөө наадах гэгээд. Тэгээд уншуулж ирсэн юм аа. Тэгэл оо мэн гэдэг чинь одоо юу цаа бойлдоо өгшөө. Залуу минь чи даадад ихлэ. Одоо нөгөө нь юу штэ. Илсэн чихрийг шүүгэр гэж орчуулгангуудаа сугар гэж орчуулад юу гэдэг шиг л нэг чинь орчуулагч нь өөрөө маш их нөө
үгийн сонголт орчуулагч нь өөрөө гадаад хэл сайтай байж болно. Гэхдээ монгол хэлээ маш сайн мэддэг үгийн сонголттой байна. Монгол хэл сайн мэддэг хүн орчуулах гэдэг хэрэг. Тэгэхгүй бол би гадаад хэл сайн мэддэг гэдээ монгол үгийн сонголт байхгүй. Тэгээд хэл угуулчихсан текстэд орж ирэх юм бол тийм шүү дээ. Тэр Роджер гэдэг бол монголын кинонд аягүй олон дод монголын телевизэд аягүй олон тохиолдсон юм шүү. Хойд тэр чинээ цэргүүд ярих та нөгөө яриагаа дуусгаад хахтаа Роджер гэдэг ойлголоо гэдэг байгаа шүү дээ. Роджер гэдэг. Тэгээ тэр киногоо үзчих гоо ойлгохгүй тэр чинь нэг Макс ч юм уу тий Бен гэдэг хоёр хүн ярихдаа би нэг ягаад Роджер гэдэг дуудаад байгааг ойлгосч болоо. Би нэгний оо хэл уулчих гэнэ. Нэг алдарт найруулагч нь нэг амьдрах сайхан гэнэ. Италийн алдарт кино шүү дээ. Бүгд тэр шоронд. Yes. Тэрэн дээр ч нэг генералтай нэг зүрч зөөгөр хорно гэж хорно гоё ингээл гоё тийм эсгүүд байдаг штэ. Нэг хоол зөөгөл нэг гоё генералтай онцгой таалцал хорндоо. Тэрийг би дуу оруулах гэж байдаг байхгүй. Угс киноч гоё кино өөрөөс кайфта дуу оруулсан чи. Бүрэ баг 2023 онд байхгүй. Өмнө үдцсэн. Тэгсэн чи орчуулган дээр орж ирсэн нэг хэсэг цогтутчих. Тэгсэн чи тэрэн дээр нь энд дээр нэг оньгоо чим шиг юм яриад байна. Энийг та нар өөртөө цохоогоо бичээрэй. Тим орчуулга орж. Ийм яаж орч. Супер үү шүү дээ. Цохоочгүй байсан тийм. Танаа 1000 цагаан мөнгө танаа 1000 цагаан. Яг мэдээ орчуулагч нь үнэхээр скил уур чадвартай хүрхгүй. Тэгээд тэр чинь угаасаа яг тэр мэрэгнгөө орчуулагч юм ингээд орчуулж үзсэн чинь амар гоё орчуулсан байгаа шүү дээ. Одоо үгүй тийм нэг тийм ойсог гоё зүрцэцүү таавар биеинд гоё таалгаад байгаа киноны гоё хэсэг юм байхгүй эсвэл тэрийг нь үнэхээр бяран хүрхгүй чадахгүй орчуулсан. Тийм тийм шууд явчихгүй байсан. Одоо тэнд чинь одоо авьяас ярьж. Мөсөөр мөнгө аяг тэр юу вэ? Тэгээд явчихгүй байсан. Хүмүүс тэр чинь 2-3 болж угсаа ойлгохгүй. Тэгээд үзэгчдээ бас тэгж хуурж бас болохгүй л дээ. Тэгээд за ийм орчуулагтай арайс дуу оруулахгүй гэсэн зөндөл буцаад. Би чамайг шатана гэдэг бол бүр хуурах цааш байгаас тэ. Тэгээд шатана гэдээ явцсан байгаа юм. Явц би сонсцсон байгаа даа. Одоо энэ сайтуудын кино минодор болж тэ чихнээс сусцоос хаачтал явж байгаа шүү дээ. Биш би нэг юм нөгөө кино драмын төгссөн гэдэг хэдэн оны төгссөн бэ? 2004 оны. Та чи тийм дээр үнэн юм бөлөө? 2004 кино урлагийн дээд сургууль. Хөөх чи манай чи 10 жил дээрсэн. За тэгээд юу хинэ анги танаа ангинаас удаа хийм байна одоо. Аа яг мэрэгчлэр явж байгаа юм бол жүжигч нь юу байгаа? Дархны театрт урамнаа гэдэг бүсгүй байгаа. Яг жүжигчнэр явж байгаа. Аа бусад нь бол телевизийн салбарт мэрэгжлийн урлагийн бусад салбаруудад 27-р телевизийн халдсан эби 100,000 хөтлөөд байгаа. Тэр чинь манай ангийн залуу. Тэгээд ихэнх нь тэгэл нэг улс төр бизнес гадаа дотоодд л их байна да. Тэгээд яг мэрэгчлэр ажилла. Таны яг мэрэгчлэр айгүй бага ажилласан гэдэг болсон. Шилдэг рүү орсон 4 оны төгсөлт юм уу те? Тий. Яг манай доошо гэх юм бол адиа байгаа. Дээш гэх юм бол манай төрүүнээс нь дэлгэр сайхан насаар бол ахал та. Аа тэдний ангийнхан байж гин. Яг манай дээдлийн дээдлэг буюу 3 дугаар курс гэх юм бол манай захиалгах тийм мөжиг байгаа. Тэрний дээдлэг бол бабис одоо энэ HT Монгол телевизийн найруулагч продюсер ган төмөр. Яг манайхан ч дандаа нөгөө телевиз кино руу их явж байна. Тийм ээ. Кино урлагийн дээдлэг. Кино урлагийн дээд зураг. Яг кино урлагийн дээд. Аа зөв кино урлагийн. Юу дээд асуусан яг кино урлагийн дээд сургууль юу нэг байхад юу оюутнаас ямар байна? Гоё ш. Тэр бас гоё сургууль үстэй. Тий. Дээр хин бэ мөжиг үсэн гэлөө? Мөжиг үсэн. Ер нь бол ахмаан үстэй гэхгүй. Байсан. Саяхан цаа чи нэг тийм сошиалор нэг тийм юу явсан штэ, челленж явсан штэ. Нөө нэг би намайг тэрний тэр гэдэг та намайг хизээний цагт харж ирсэн болвол наттай гой дурсам, миний талаа гой дурсамж хаваалцараа гэд мөжиг оролцоч. Дандаа сондорсож байна. Тэгээ тэгсэн. Тэхэр мэд гэсэн хэрэг. Кино урлагийн дээд сургуулийн 3 давхарт намайг заандаж юулээ гэд бичихгүй. Тэгээ тиймгүй бичсэн. Тэгсэн чинь хаа энийг л ороод ирчихсэн. Тэгээс чи хүмүүс доор нь яасан ийсэн чамайг заанцсан нүдэн дарагдчихлаа маргшлаа гэл. Яг үндэ хөдөлгөөнтэй байсан мөжиг ах гэдэг л те мөгсөд эдлийг курс учраас те мөжиг ах нэгдүгээр курс ороодсон чи би яг үндэ кино урлагийн дээд сургууль орохдоо яг жигэн цагаан цаас байсан. Тэгээ 10 жилээ төгсөхдөө кино урлагийн сургууль тоо үздэг гэж бодоол ном дэвтэр мэвтэр бүх юм аас дөрүүлж чи шото дэвтэр мэвтэр те а ер нь юу шаардлагатай бүх юм л аваад ороодсон чинь урлагч нь тоо заадаг юм байлээ. Аа. Спорт хичээл заадаг юм байлээ. Тэгээл нүдүүсээр гал пүүзээ 4 жил пүүзээ өрөөл яваадсан. Тий, пүүзээ өрөөл яваадсан. Тэгээд эхний курсын 1-р курсын эхний семестрт хасагдах оюутны тоонд орсон байсан. Урлагийн ангийнхан да манай тухайн үед 2004 онд 26 хүүхэд шалгуулж авснаас зөксөгдөө 7.7 гэм буюу тал нь хасагдаж төгсчихсэн. Тэгээд эхний семестрт хасагдах оюутны тоонд орцсон. Энэ заяа ер нь урлагийн авьяас байхгүй юм байна. Өөрөө их нээгээгүй бүрэг ичимхий хүүхэд байна гэд цэрэн дав өгч манамаг ер нь жоохон хасах хүүхдийн тоонд оруулсан явж байгаа. Тэгээ манай ангийн дарга бадилгааны Асалбек гэж казак залуу байдаг. Одоо Баяуулгийн аймаг Сэлэнгийн Хөгжим драмын театрын захирлаар ажиллаж байгаа. Тэр манамаг дааж үлдээд тэрнээс хойш яг нь би хичээсээр байгаад
сургуулиад өгсөн. Дипломын Софоклийн Эдип хаан жүжигчин Эдип хаан гол дүр эргүүр хамгаалж төгсөж исэн. Тэгэд мөлжг мон яг арихч. Нилээ хөдөлгөөнтэй байсан. Мэднэ. Тий, тий. Гэтэ мэдээж одоо бол гой дурсамж болоод үлдсэн л байх. Гэтэ анх нөө кино урлагийн зэрэг бол 3 дахь биш 3 дахь давхарт манайш 300 гээд хамгийн мухрын ангид байсан. Тэгэд нэг жижигэн л залуу явж ирсэн аа. Жохон мөрлөг шиг болсон юм. Тэг би ч анзаараг байна. Тэгсэн чил шууд заандаж авал өргөл. Энэ куцсын энэ хан тогшоод мөөж гэж оролд нь шүү. Гэж анх би мөөжгтэй мөөжлөхтэй танилцж ирсэн баг. Тэрс нэг гарч үрээгүй л дээ. Тухайн үедээ тэгэж над намайг өөрөө мэдрүүлж байгаа. Тэгэд манай нөгөө жүжигчний ангийн дөрөвдөр курс чинь сургуулаа бүгдийг бацдаг. Одоо фанпис ах. Тэгээд тэдний ангийнхан бомбор ах. За тэгээд нөгөө ганд өмөр ахт чинь уу жүжигчнээ гэж угаасаа бүгдийг бацдаг. Хуцаад ангийнхныгаа бацдаг. Тэгээд нөгөө дөрөвдөр курс чинь нэг багшин шамнар. Цэрэн дав багшин. Цэрэн дав багшин сургуулийг бацдаг. Тэгэд манай анги руу айл болох тэгж халтхан баг. Байсан учраас айл бол халтлах баг өртсөн. Тэгээ манай ангийн атманчд манай ангийн атманчдэр сургуультай бол зартай байсан. Тийм ч учраас юу бол би танай атман хин гэнэ. Нэг сайхан залуу би. Одоо тэгээд нэр усын хилээд явах уу. Гоё залуу би. Одоо ч хамжилттай сайхан явж байгаа. Салбартаа манлалаа сайхан явж байгаа. Тийм нэг сайхан залуу би. Тэгээд тийм гэж эхэлжсэн да. Тэгээд би нэг хилтэй нөгөө эргэж. Суйс гэж яриад байгаа суйсаас илүү амар шүү дээ. Манайх ярьдгуул болохоос. Тийм мэд мэднэ. Би тэрийг сонсож байсан л да. Би яг хаа энэ хамаг яриад байхгүй. Гэхдээ ер нь бол чанга сургуульд чинь тэгээд чинь зүүн төгсөж байгаа шүү дээ. Тэ. Дээрэс нь нөгөө тий дээрэс нь тэр чинь тийм байхаас арахгүй л дээ. Тэ зүүн хажуудын шутис байна. Хажууд нь цагдаа гэлцсэн байна. Шутис цагдаа уу байнгын тийш. Жим нийлээс тээ. Шутис аа. Тис шинж юу лээ? Хойно байдаг чинь. А холбоо юу? Тий холбоо холбоо. Холбоо юу? Тий. Тэдний оюутнууд, манай оюутнууд байнгын цагдаа гэлцдэг. Эхтэн хөгтөг угаасаа нөгөө эхтэн хөгтөг угаасаа нөгөө 50 хүртэл ер нь нөгөө ядгваа гэдэг нөгөө хөдөлгөөд гэсэн мөжиг одоо ч хөдөлгөөд шүү дээ. Тий. Гэтэ яг хүн энэ нөгөө талараа одоо ингэ сайн ингэ нөгөө сүүлүүд ингэ нэг юм бүл нөгөө 10 жилийн хүүхдэд би нэг ингэ муухай ингэ дээрлэгч байгаа бичлгүүд ингэ тавигдаад байна шүү дээ. Тэгэд энэ бол нөгөө нэг юусе сайхан зүйл биш гэдэг энэ бажи ялт хоёр хэлж явахгүй бол бас болохгүй. Тий, тий, сайхан. Нэг сайхан цаг үеийн юм шиг ингэ яриач байгаа. Цаг нь өөрөөсөө одоо бол тэр юу гэхээр одоо тэр үед тиймэрхүү одоо үед цаг үед иймэрхүү хандлагууд гарах болохоор шууд гимт хэрэгтэй юм болохгүй. Тэгээд одоо болохгүй шүү дээ. Тий. Энэ бол эрүүгөө хөлдөнд ороод явах юм байхгүй. Тэгэхээр одоо юусе тэр бүлдүүлдэг байсан төрлийн юм байхгүй юу багада. 10 жил дэж тэр ер нь бол а бүлдүүлдэг ус үеийн үеийн. Тэг би өөрөө нөгөө дуугүй чимээгүй ботгошоо яг угаасаа нөгөө нэг тийм юу биш а хөдөлгөөнтэй биш айлын том учраас нь хоёр дүүгээ хязгаарлан те гэрээ цэвэрлэн яг л нэг гэрийн бүх ажлыг аав ээжийнхээ гарыг хөрөхгүй хоёр дүүгээ гарыг хөрөхгүй бүх юм өөрөө хийдэг байсан учраас нэг тэгж найзуудтайгаа нийлж даривж шоудж зодон цохио хийдгүү аль болох гэртээ гэр амтай тийм хөд байсан. Тэгэхээр аль болох манайхан чи би ч тэгээд олон сургууль шилжсэн олон анги амтсан учраас шинэ анги болгонд л очиод дээрлэх гэж үздэг. Тэгтээ нэг тэгэл дээрлэх. Тийм хүмүүс ч тэгээ нэг 20 ид гараад нэг амар задардаг шүү дээ. Харин тэгс юм шиг байгаа. Амьдтай гараас бодёогт задардаг. Харин ч. Өдөрөөс 20-оос 5-6 кг ороод ирсэн. Хаан л охин байна гэж ирсэн гэдэг. Тэгээ тийм байдгийг гэж би сонссон мэдгүй. Чамд гэж байгаа юм биш юм. Тэр тийм байд юм л уу? Яг тэгэж оролдож үздэг юм шиг байгаа. Аа. Байсан. Бас нэг тий нэг өөр болохгүй бол тий. Өөргөө нэг арай нэг задалчихъя гэл. Тэгээ намайг өөрчлөсөн хүмүүс бол кино урлаг гэдэг сургал. Манай дэд дот курсын ахтуунд нийгэмшүүлэн манай ангийнхан хүн болсон кино урлагийн дэд сургалт юм юм үзэж эхэлж байгаа юм. Тэр чинь анхудаа би тамигч татаж үзээгүй, аригч амсч үзээгүй, пэвч амсч үзээгүй, пижүүч үзээгүй оюутан кино урлагийн дэд сургалт анх оюутан болж ирэл 9 сарын 1-нд. Шууд угаал. Аа шууд унсан юм биш үү? Тасарч байгаа юм шүү дээ. Юу ч юм уу? Юу ч мэдэхгүй юм чинь. Нэг л гой санагдаад явцсан уу? Тэгээд тухайн чинь баар савч байхгүй шүү дээ. Урдлын кино урлагийн дэд урдлын консул гэж нэг жижигхан баар байдагсэ. Тийшээ ч орохлоо дэд хүрээсээ орцсон. 9 сарын 1-нд танилцсан аа гэж байгаа юм. Чи тэгэж 2000 онд орж байгаа гэсэн үг шүү дээ. 2019 онд гэсэн тий 2000 онд. 19 онд орж байгаа шүү дээ. Тий тэгэд Эрдэнтеэс орж ирэл юугаач мэдхгүй хотод нэг удаанч байж үзээгүй юм чинь. Тэгэл юм биш тий. Тэг Эрдэнтийн. Тэгэл кино урлагийн дэд сургуулийн ари хашаа руу ороод тэгэл дүг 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 гэж шилэр нэгэд орилцсон. Би ч нөгөө тийм мэдхгүй ус юм ус шиг л ууж байгаа юм чинь нөгөө тийм. За усад юм байл гэж бодсон хэрэг үү те? Мэдэхгүй шүү дээ. Би ч ус юм байл гэж бодог л да. Архил ууж ингээл том болж ийн л гэж болчих жоохгүй юу? Одоо би том болсон хэрэг заална гэл. Тэгээ хитдэг цари дээр ингээл юм чуу. Тэргээ санахгүй баг. Тэгээд гэрте очиг уу?
Гэхдээ гэртээг нөгөө би чинь нөгөө нэг амралтанд ихчиндэ байдаг байсан. 4 жил ихчиндэ байсан. Тэгээд оюуны ихчийн даваахайхандаа дүнэртэ бүгд баярлж авдаг шүү. 4 жил манай хамаатан л та. Аавын дүү. 4 жил байсан. Тэгсэн 9 сарын нэгэнд ихчилд явсан хөх байдгүй. Нэг хонс байдгүй. Хоёр хонс байдгүй. Юу хоёр хонс дээр хаваач чам уу? Үгүй сургууль дээр унжичихгүй бүргээ. Дахиад маргааш ихчил мэхчилтэй юм чинь. Тэгээ нөгөө нэг эрдмийн хичээл мэхчээл нөгөө мэрэгжлийн хичээл энэ төргээл сургууль дээр өнжих. Угаасаар бид чинь явж чадахгүй. Нөгөө нэг мэрэгжлийн хичээл тэгээд оройо юм аа бэлтнэ гээл баахан даалгавар өгцөн. Тэгээд техэлэстэй юм байх гээд. Тэгсэн чинь нөгөө нэг гэрээсээ явдгаа томоотой нөгөө нэг хөвгт чинь ирсэнгүй гээд аав эрдэнэ төр уцтдсан. Энд хоёр хоног байхгүйсэн чинь аав эрдэнэ. Зүрхний клапан нагцсан байхгүй хайцсан нөгөө хөвгч. Хотод очоод алга болчихлаа гээд. Тэгэж анх одоо юу гэдгийг аавыгаа нэг сандрахч яссэн юм. Тэрнээс өмнө бол аавыгаа гэр бүлийн хязгаар сандрахч байгаа. Дэлхийн дамбар нэгцээ Липтон Айсти. Яг нөгөө сая юу яасан чи манай харагдчихла. Нөгөө нэг айлын томоот ч хоёр дүүгээ хараад те ээж аавыгаа хоолонд хөрөхгүй те ингээ гэр амьтаа хариуцлагатай байдаг гэдэг гэсэн чи яг л манай ахлах харагдчихла. Тэгээ тэр хүмүүс яг ингээм амьдрал дээр харахаар ер нь юм төлөв төвшөнд 10 яа юу альва юмд ингэж нөгөө хуумгаа хөдөлдөггүй тийм хүмүүс л болд юм шиг байна. Заа ер нь тийм үү? Тий, ер нь яг тийм дээ. Тэгэхээр юу жоохон эмхтэй л юм шиг. Тэнд бүр аймаар цэмгэр шүү дээ. Манай хата ингээл лайм ави гэр манай гэрийн тавилга мойлгоо минь хараад наадхад засаач масаач гэж идэхгүй яг нэг тиймэрхүү төрлийн. Ард. Тэгээд 9 сарын нэслэр юм задарсан юм биш, задард хэлсэн юм биш тийм. Тий. Тэгэл юу н амдрал үзэл аа ингэдэг юм байт гэдэг юм байна. Гэхдээ бүх юм л үзэж эхэлчихэж байгаа юм л да. Тэгээд тэгэл одоо тэгээд юу н тэндээс бүх хэр задрав юу н яг хамгийн дээд хэсэг тэр бол юу нь бол хотод орж ирээд анх удаагаа ойтон болоод арх дарс амсч үзэж байгаа юм бол нэг хэсэг буруу явсан бохоо гэх нэг хэсэг үгүй тэгэж буруу явааг бай тэгэж задраагүй ямар ч байсан юм үзээд аа ингэдэг юм байна өөр архиг ч уугаад аа ингэж гашуурвал гэм ингэж хоолоо зурж ордог юм байна тасарчвал ингэдэг юм байна юмрэч ингээд тогтоогоод байдаг жүжигчний мэрэгжлээр нэг заадаг юм хүн юм ууж бол согтож болно тэрнээс авч байгаа мэдрэмжээ хязгаарч битгий мартаа гэдэг байхгүй эрүүл байсан ч согтуу хүний дүрийг бүтээхтэй согтуудаа би хальт ирүүлсэн ч нүдэн талмайраг байсан ч согтуу хүний мэдрэгтэй орон зайны баримжаа алдсан тий Тэрийг хүн тогтоож явах хэрэгтэй. Тэгэхээр тэрийг би тогтоогоо л гэдэг. Тэр нь надаас сонин бөгөөд чи энийг сүнс төрлөөсөн шүү. Наач одоо тогтоодгүй. Тэр чинь юу гэж явах гэдэг вэ? Нөгөө хэрвээ би гэдэг шиг Yesly би тий манай жүжигч. Яг л тэр хичээлд ингээд тусдагаал нь тэр хичээлийг одоо энэ хуйгаа өнөрт заах гэсэн тийм ойлголт байх болоо ялт энэ хоёр. Одоо энэ тусгай багш нар аваад одоо цаг аваад болно. Болно. Одоо энийг ч мэдхгүй юу? Хизээ ингээд мэдхгүй яваад байгаа хөөхгүй юу? Худлаа тасрах энэ тэр. Юу дандаа жигдэлсэн шүү дээ. Алгасах. Намаа гэдэг алгасаар гэдэг хуйч чинь аим гэдэг шүү дээ тий. Намаа гэдэг алгасаар манайхан ингээд ууж гэлтэх юм гэдэг. Манайхан нэг юм ээ гэдэг чинь. Юу? Намаа гэдэг алгасаар. Намаа тасарсан гэдэг алгасаар гэдэг. Юу вэ чи? Тэр чинь мөнхөр тийм хайрт амт олонд хайрт байгаа байхгүй юу? Намаа ингээд тасарчих юм гэдэг зүрүүлж хилдэг гэсэн. Намаа тасарсан гэдэг алгасаар. Юу тийм юу? Ууч үз юу яагаад гэвэл тийм дурлаж уудаггүй л дээ. Яг уу мэдээж кафта дотн хүмүүстэй гоо яриа өрнүүлэхэд дуулдэн. Тэгээд бид ч хөдөө орон нутгад тоглолтоор явжгаад өөрөн га тоглолтоор явжгаад бүр нэрвтээд нөгөө нэг анонс аваа явцсан байсан нөгөө нөхөр маань алга болцсон. Тэгээ нөгөө нэг очоод аргална гэсэн хүн маань араас мөнгөө шилжүүлдэг үү, ирдэг үү. Тэгээ бүр уур бачуураад алуу ууй гэж бизнес тэгж ууй гэж хүмүүс ангийнхныхаа дунд нэг хэлж нөгөө үедээ шок юм дөрвөл. Тэгээ бүр хэн хамаг юм стресс нөгөө нэг би ч нэг яг нэг зохион байгуулалтанд н оролцоод ари алба хариуцаа явьжсэн юм чинь нөгөө ажил алаад уухаар ажил алдаг хүнд нэгдүгээр дургу хоёрдугаар хариуцсан ажилда ярьсандаа байдгүй хүн нэг үзэж чаддгүй хүн чинь бачварсаар гадсан өнөөдөр хэрэгэж гайгүй гэл тэгээ тэрнээс болоод юу нь болио өнөөдөр ууж зүгээр гэд тэгвч нэг л амьдрал нэг л удаа тэгэж одоо юу гэдэг юм урайлж үтсэн тий урайлаа тэр уул тэр хэр яг урайсан уул тэр хөдөө мөнгөгүй хүмүүс юугаа ч юм Тэг юу болоод тэндээс тэгээд тийм ингэж нэг удаа өрөөснө амар тод санаж байгаа юм жирний хөрэлдэг юм байна тийм тэгэхээр чи шиг хор биш манай найз нар тэгдэж шүү залга заяар залгсан яа заяагаас амжихгүй зав бус юм гэсэн ингээд дутна мөр төрөө дутчих наач таяг уу юм байна тэгээд нэг хэн удаа болсон зүйл чамд амар тод үлдчихэж байгаа юм тийм 7-р 3-4 байгаад болохоор яд юу ч байхгүй хизээ өрөөсөө юу санахгүй байгаа байхгүй тий юу гэхдээ манай тэр хим аваад байгаа би чи юу яадаг юм шүү дээ баажин нөгөө урайлтгүй тий ялгсараа л өөдөө ялгсан тий намайг тасчих тий ялгсаар гэдэг юм тий одоо намайг алгасч байгаараа залуучууда аа би тий ялгсараа гэж чигтэн шаарддаг уу шаардна
шатах уу? Энэ одоо ч уул энэ үе шатна. А за би хэтрүүлэхгүй л бол зүгээр. За энэ манай жим идэх баг энэ харж байгаа махаа манай монсын тайлгч гээд хандгаа тайлгч гээд энэ үнэхээр манайха одоо мэдчих энэ дэлгүүр дэлгүүр бүх газар загадчих шүү дээ сэлмээр. Тэг үнэхээр гоё. Энэ би нөгөө би үүнийг юм ийм штэ зүгээр ингээд бид нар худлаа рекламдгүй байхгүй. Гэрээ ингүүд шууд би ингээд гэрээ ингүүд хамгийн түрүүнд ингэчихэж байгаа. Би ч нэг уудгүй юм чинь хамгийн түрүүнд яг өөр дөр байгаа амжилт өдрөө л юм шүү. За. Тэр угаасаа уудтай чи өнөөдөр харчихъя гэл. Яалтад ингээд эхлээд өмнө нөгөөл дараа нөгөөл өглөө босоход нөгчөж байгаа. Юу шатахгүй байхгүй. Өглөө босоход нөгчөж байгаа гэсэн хамт холцсон юм аа. Тэгвэл яг тойгоо өөр дөр би ингээд шууд ам дээр нь ингээд тест хийчихэж байгаа байхгүй. Нөгөө элдэн зэн ингээд юу нөтөж хулган дээр хийдэн шүү. Надад хулгай хэрэггүй. Хоёр хүн байгаа байхгүй. Зөвхөн хоёр том болгом хайхаа хавчих. Яг тойгоо хоёр харах тэр өөр дөр тест хийчихэж байгаа. Тэгвэл энэ бүр ямар судалгаа бод яг нөгөө аймаг нөгөө ята шатдаг байхгүй. Ялт юм байсан үнэн үнэн шүү. Шатдаг байсан ялт үнэн шүү тэр би мэднэ. Маргааш ингээд яах вэ? Яа гэдэг. Энийг уусаасоо юу ч шатга болцоо тэр үнэн. Би худлаа яахгүй. Хүмүүс бэлгэлмээр л юм байна. А тий чи ихтэй бас хаяа нэг түрний шиг гинт нэг ганццах өнөөдөр нугаа ярих юм бас тохиолдож магадгүй шүү дээ. Тэгэх юм нэг уучиж гар хүн хизээч гэж хэлж болдгоо гэсэн. Болдгоо гэсэн. Энэ өмнө а дараа нь өглөө гэдэг юм байхгүй. Тэгээ нэг бас хэрэглээрээ. За тэгэхгүй бол чам нөгөө чи дуудгүй хэрэг доо нөгөө айл гэрт нэг архичин байдаг л гэдэг юм даа. Тэгээд энэ өөр л манай гэр бүл харин ч гайгүй хүмүүжлээ шүү дээ манай гэр бүл тий. Хэвээ байхгүй бай. За тий хоорхон гэр бүл байна даа. Би өөрөө тамхи татдггүй уусан ч тааруулаа хэрэгэлждэг. Учираас манай дүүнер ч гэсэн юм хүмүүжлээ. Миний хажууд тамхи татдггүй. Татдгийг би мэддэг л дээ патертнаа. Аа батэрдэг би. Миний хажууд ангар бацаатай дээ. Ангар сая аяар хэлдэж шүү дээ. Батэрдэг гэдэг. Батэрдэг гэдэг дүүл татдаг юм байна те. Татдаг юм байлээ. Угаасаа ч азартдаг л юм. Гэхдээ би ч юм хилдэг. Гэхдээ миний хажууд бол хязээс татдггүй. Аа мож миний хажууд татдггүй. Байсан. Угаасаа ч татдаг байсан. Одоо яг нас дээр уусан учраас хаяа нэг аа маний татдаг юм тэнэс биш. Юу нь бол тамхи бол би бол өстой татдаггүй. Манай яалтын хаяа нэг болцоо. Тэр хамгийн зүйл гарсан юм бэ. Би хамгийн зүйл энийг сааж. Хүүл тэр баригдсан. Хажууд нь байж та. Манай нэг төрөний ярьсан манай нэг охин найд юу анги охин. Тэр нөө дарахны театртаага одоо нэрээ хэлчихлээ өөх. Ангита татаад байж байхгүй юу? Нөө цонхон голгоцсон гэж мэрэгжлийн хичээл нөө цогцолчлоо гэдэг. Охин тий охин. Оо тэгэл бид чинь нэг рептизээгээл битүүдэ бэлдээл ингээд суучих. Би чинь хоймерт нэг юм уу моо зохиол бохоол уншаал байжсэн чил. Манай ихэн цонхон дээрээ суудсан. Тэгээ ингээд үлэгээ суучих байхгүй. Ба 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 гэж ярьжсэн араас нь ток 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 ток. Урнаа байна уу гэл аав нь ороод ирсэн. А оо аа гэсэн амраас нь утаа. Тэг аав доо тэгж баригдчихсэн шүү дээ. Наа ч юм бол хамгийн алуулсан баригдлаа биш. Тий, оюун сургууль дээр англи дотроо цонхон онголгоцсон. Тэг чим бо яг нэг толгоо гаргацсан. Нэг жаа нэг цонхон дээр ингээд суужгаад тэгээ ингэж яасан нөгөөтгэн араас нь яаж гэнэ аав нь юм авах гэж л ирсэн юм шиг байгаа. Тэгээ нөгөө жижигүрээс ангийн асуугатаа шууд явж орж ирэнгүй тээ. Манай ангийн үгээс мэддэв чинь 300 хараг байсан. Тогшоол урнаа байна уу гэж хэлсэн чинь аа хэн бэ? Намайг дуудсан нөгөө аав гэсэн чинь амраас нь утаагаараа. Яалт яаж баригдсан хэлэх үү? Нүдэр харсан үү тийм дээ. Эмбэ ток ингээд дараа дуусаал. Эмбэ ток тараад дуусан гууд ардлын анхаал руу гарч тамгилдаг байхгүй юу? Тэг манай яалт бол ер нь нэлээд олон жил нуусан. Тийм юу харагдахгүй илтрээс байл сайн уусан. Яг тэр өдөр гай болоод яг автаа гэл яг тэгэл гэдэг гацаа гэсэж паг гэд хэлмэ гараадахгүй ялта явь гэл гэсэн чи зүгээр яах вэ дотор гараа гэл би тэр үрэг гэдэг инээх гэж ирэж болдгоо би гэл тэр үнэ харсан би бүр ингэж ирдээ тэр инээж болдгоо гэл тэр наач хар бингээд эндээ амантай ингээд утаадаг аа. Бол чинь гацсан. Йоо. Нэг нь улаан ногоо шар ногоон бөмбөл гацсан. Тэгэл гоё гацсан тий. Тэр утаа хаагурж гацсан юм бөөм. Манай гэж Эрдэнэтэд Сервантын дотор ганцхан ширэг тамхиг жил болсон шүү дээ. Нэг ширэг тамхиг. Тэг чи нөгөө цагаан сараны хүмүүс чинь тухайн үед тамхиг бэлгэлдэг шүү дээ. Тэг аав татдаг болохоор нөгөө найзууд нь ирэхлээр ч юм гээд л тамхиар дайлал явуулчихдаг. Тэг тэгж байгаа явж байгаа ганцхан ширэг анжир үлдчихгүй юу? Тэг би чи нөгөөдхөр яг бас л нөгөө өсөр наснаа цаглахгүйсэн киноноос нэг юм үзчихгүй юу? Үүрүүлж байгаа талд нь үүрүүлж байгаа шүтэнцний дээр хийж байгаа дотор нь хийгээд буцаж нөгөө нэг дүнсийг буцаж хийж яад орхицсан. Яг хүрээ. Тэгж байгаа авч явж байгаа найзаа чадан ч гэж бодсон юм уу яасан юм бэ? Тухай дээр сенат нэгэд мартчих. Тэг хэд хонс юм. Тэгэд хичээлээ дараад ирсэн чил аа уртаа сууч. Тэг тамхи гал.
яасан юм болоо гэсэн чинь найз нь гэртэнд ирсэн юм байл та. Гэрт ирсэн чинь нөгөө яах вэ найз нь найзаа дайлиг гэдэг нөгөөний сервантаас ганц шиг янжураа нөгөө шин тат гэдэг өгсөн. Нөгөө бүс басалаа. Ганц нь ширхэг янжуур тамих манай жил болсон гэхлээр манай гэр бол бас л. Танах юм гэдэг нь чанга юм хатаггүй шүү. Жохон диктатурны байгаад байна. Диктатургүй. Тийм шүү. Зүгээр л хүндэл айгүй хэвчтэй. Тийм хүндэл ихтэй. Тэгээд нөгөө би аав ээж мал намайг тэгээ хүмүүжүүлсэн юм. Эсвэл би өөрөө аав ээжтэй нэг тийм дараа ч юм уу дарамт аав ээжигээ нөгөө байнгын орой хараад манай авч нөгөө эрдэнтийн цэгээ тэгээд автобусын чулууд одоо энэ эрдэнтийн үйлдвэр ажилчсан өглөөрт яваад орой буцахад нь 20 дэх автобус ингээл гар үрээр явдаг. Тэгэхээр аав ячаал их өглөөрт явдаг орой эрт унтдаг. Эс учраас нөгөө аавыгаа ядрахгүй орой нэг 8 9 гээд манайч унтчихдаг. Тэгээд би чинь тэгэл суу үзэл картоны трок стар спортс үзэл гэртээ ингээл үзчихдэг. Тэгээд тийм юу нь бол тийм томоотой хүүхдээсэн. Тэрнээс манай гэр бүл тийм диктатурны ч юм уу, захиргааталтай ч юм уу тийм юм бол байгаагүй. Аль болохоор тэгээд өөрсдөр нь л өөр өөрсдийн сонголтоор л мэрэгчлүүдэд сонгуулаад гэсэн. Гэтэ нэг нэг азартсан дээр үтэн мэлж шүү дээ. Тэгээд азартсан дараа ялд бүр мөсөн байсан шүү дээ. Хамдаг бүчгэр нь гараад цаа тэгээд тэрээс болчихоо шнаа. Яг ч хизээч болчихоо. Сансар Капитал Лиз тавилаад би яг санд байх картон нэтворк бигээ тасралтгүй 7 оноо үзчихсэн. Мэдрэл ярдгаан дуртлаа баг. Тэгээ ч одоо манад эрдэнтед CC Capital Лиз гэж орж ирээд. Миний хамгийн хүздэг нь видео суваг кино. Өдөр зүнгөө кино гарна. Star Sports үзэж байгаа юм. Миний хамгийн хүздэг спорт нь WWE. За тэгээд MTV-гээр салахгүй шүү. MTV-гээс бол салахгүй. За тэгээд бүх дуунуудыг цээжэр үзсэн. Тий. Тэгэл том болоод Америкт очиод нохоц доочин болно гэдэг миний хамгийн анхны мөрөөдөл. Харин тий. Би харлаа харин. Гэхдээ хизээч. Ийсэр амжилт авахгүй. Тий, тий. Тэрний чинь нэг унц хурд дэмжгэв. Тий, тий чи унц дуурна. Эхэндээ бол тэр чинь жигэн гэж ойлгоо шүү дээ. Тий, ойлгоо. Тэгээ сүүлэр аа энэ чинь урлаг юм байна. Аа энэ чинь гой тавилттай юм байна гэвэл уулах. Яг тэрсэр нэ улам илүү дуурласан. Яг тэгэхээр ямар айхтар атлетик хүмүүс юм бэ? Тэ ямар гоё тавилттай юм бэ? Тэр амар үзэн тий. Гэдгийг би бол одоо харин жигэн ари өөр өнцгөөс. Тухайд бол энийг нь харж л үздэг байсан. Гоё нөгөө нэг дүр бүтээлтэй. Тэрнээс л одоо мундаг мундаг үчтдээ одоо дуэнж яасан. Тэр үед рок одоо гэдэг одоо бидний үед чинь дебютээ хийж байхын би гэдэг үздэж байгаа шүү дээ. Супер одно байлаа шүү дээ. Аврах нь байлаа шүү дээ. Дуэнж Джонсныг анх нөгөө Холливуудаас WWE-гээс Холливуд руу урвж хахад цахин өөрөө нэг тайзан дээр хэлэг гараад хэлсэн байсан. Намаг анх ирд ингээ Холливуд руу яж хахад тий. Холливуд чамаа хүлээж авахгүй залуу минь. Чи одоо ингээд нэг WWE-г энд төрхөөсөө татгалзахгүй бол гэжсэн чинь одоо хар та Холливуд өөрөө над дээр ирсэн шүү дээ. Төхөр бааварлаа зогсчихсан байхгүй. Ер нь дэрүүс нэг юу л хогн үү юу л? Халк хогн. Хогн гэдэг. Миний үед үзчихсэн чинь Андер Цайкер анх гарч ирж ирсэн. Шо Майкл байж гэн. Тэгээ Стинг байна. Аа тэгээд яг хуу янз янз хэлчих юм сайн байсан тийм. Одоо хүртэл омог шүү дээ тэгэл. Рок ч гэдэг уусан ялцчихгүй манай хэлээ. Анх би рок хийчихсэн энэ ямар талчих нуур юм бэ? Анх үгүйс талчих байсан. Тэгээ гоё шүү дээ. Тэгээ анхны нөө нэг дүр бүтээлтэй. Зүг талынхаа нүгс баатар нүздэг үүсэн. Тийм шүү. Манай талынхаа баатар гэх юм уу та тийм. Үгүй үгүй анх гарч дебютээ хийчих нөө нэг анх гарч ирчих дебютээ ихтэй чинь арай өөр дүрээр гарч ирсэн байхгүй юу? Тийм сагсалт зураг юм. Нөөгөө хавайн уу юу стилээр ингэж хэсэгсэлцээ лста. Тэгээ тавтргүй нөхрөөр дүрээр гарч ирээд а тэгээд яг рок гэдэг стилээ сүулт болсон. Тэгэхээр өөнийг үзсэн юм байна. Оо би чинь тэгэл улаан ногоо. WWE-ийн фэнүүд одоо ч Монголд яг ингээд бүр ингээд одоо хүртэл яг ингээд real page дээ шүү дээ. Утга өөрсдийн тусдаа группт олоо. Тэгэл яг бид боддیں۔ 90 он гараад яг тэр Монголд тэр Captain League-д орч удаа одоо Хэмэр юу тэ сансар гэдэг байл шүү дээ. Тэгтээ үнэхээр яг Монголд яг энэ одооний нэг бидний үеийн хүмүүс яг тэр нэг нүд нээсэн. Нүдийг яг нээж гүсэн. Тэд нар байгааг бол биднээс хичээлдээ тарж орж ирэл ганцхан ерөөсөө хийдэг юм чи ерөөсөө MTV Channel V тэгээд тэр нөгөө CC нөгөө MCM гэдэг Францын суугаад шүү дээ. Гурван суугаад шүү дээ бид чи өгч мэ. MTV яг нэг ориг MTV. Channel V бол бас нөгөө Billboard-ын шилдэг 100 дуу, шилдэг 200 цомгийг тав дахь орой болгонд гаргаж явуулдаг. Тэндээсээ бид 7 оноо шилдэг Billboard-ын номер 1 дандаа сонсч байна. Шилдэг 200 дуу, 200 100 дуугаа бүгдийг мэддэг байлаа шүү дээ бид нар. Яг үнэндээ. Дэлхийд яг юу сонсч байна? Америкт яг хөдөлгөөн нийлүүлээ дэлхийд. Тэр чинь бидэд амар том юм гэсэн баг. Өнөөдөр энэ бүхэн хамтдаа дуучид бүгдээрээ ерөөсөө тэндээс 100 амар л таар. Тэр үед чинь л Boyzone, Tony Braxton гэл одоо яг ид мандаж явчихсан. Эсвэл 90 оны одоо ерөөсөө мандаж явчихсан шүү дээ. Одоо онгоор яг жинк одуудыг утгаар нь одоо Michael Jackson биш үү? 90 он гарч Dangerous хүмүүс гэдэг. Тэгэл ерөөсөө дэлхийн бүх одууд ихгүй юу? Одоо нэг Whitney Houston юу гэдэг тийм дээ. Тэгэл Boyzone-ийн улаан фэн тий. Boyzone тэгээ сүүлд 5 гэж гарч ирээд өгөлдөг. Бол ритмтэй тий. Тэгээд boy band-ууд ч юм жоохон дуртай байсан шүү дээ. Бүх жанрт дуртай шүү дээ. Rock сонсно, hip hop сонсно, jazz сонсно.
сонгодог сонсно. Бүх жанр. Spice Girls тэр тийм сонсно. Spice Girls. Тэр алсаа. За тэгээд ирээд онч техно орж ирээд юусоо тэгээд касет, CD юусоо юу гэдэг. Ер нь тэр бидний тэр хувьслаг их олон юм шүү. Тэгээд саяны ярьж байгаа тэр зангид дургуу спортууд те. Спортууд бас дуртай болгож шүү чинь. Төрөл бүрийн спортууд гарч байгаа шүү чинь те. Бид тэрнээс чинь бол дурлал нуу манай чи эрдэнэ чи угаас спортлог хот. Хангаар спорт клуб дээр очиод ордон дээр очиод хаалгуулгын тогт татгарч ирэл тийч гоё байсан яг зүйл. Аа шүү бүгд гоё. Тэгээд тэнд чинь тайкондогийн секцэнд явж ийлээ. Горник сөлийн ордонд зураач зургийн үзэл ингээ энэ тэрэ бас гаргаж ийлээ. Одоо манай Монголын номер 1 комик чинь Эрдэнэ баяр гэдэг. Бид хоёр чинь нэг зургийн дагуулнд явдаг. Манай тийм манай нэг байрны хоёр өөр орцны найзууд байсан. Одоо сахал Эрдэнэ баяр бас тий. Бид хоёр чинь угаасаа багасаа айх тэр зурдаг байсан. Би хажууд нь бол Мялда гэхдээ бас гагуд бич зурдаг байсан. Одоо тэр чинь нөгөө боловсруулаар бонгийг зурсан зураач шүү дээ тий. Бонгийн зураач. Багасаа л авьяасан тодорчсон нөхрөлтөө. За, Bajal Vlog-ийн ивентэд гис Look TV 30 өдөрт 30 бэлэг шинэ жилийн хөтөлбөр талдаа орсон явж байна. За, тэгээд Ализины талдаа орсон. Ализины ер нь хөтөлбөр талдаа орж ирнэ гэж цөөхөн хоног болтго гэдэг нэг асуух байхгүй юм. Тэгээд та бүхэн Look TV рүү ороод бокс зэснээс кино үзэх юм бол MacBook Air гадаад болон дотоод аялах эрх юм чи гар усгээд олон сонирхолтой бэлгүү та бүхнийг хүлээж байгаа. Азтан болоороо мэдээллийг Look TV-ийн Facebook хуудас руу ороод дэлгэрэнгүй аваарай. Хамгийн гол нь Look TV-ийн Box Business кино үзэх нөхцөл энэ аянд хамрагдах боломжтой юм шиг байна. Galaxy S22 Plus гар утсыг өдөрт 7200 төгрөг төлөөд PC Mall-оос аваарай. Утас 5575 3535. За, манай нөгөө бас нөгөө зочноос дайлах. Бид чинь зочноо айгуу дайлт юм байна. Манай Витафити нөгөө. Би одоо хоолоо идэж ирээ. Идээгүй. Шарсууны юм да. Энийг уу энэ үнэхээр манай Монголч манай нөгөө бүтээлүүний гол юмнууд нь бажи алт дурдаг бүх хүмүүс дандаа үндэсний юм. Юунууд үүдэг? Тий. Хар чавхтай юм байна те. Чавхтай тий. Яг үнэн хөдөлгөөн сайжруулах. Тэгээд дэрэс нь weight те. Weight protein 12 үе. Тэгээд нөгөө монголчууд манай одоо саяг ойлцоос одоо түрүүний тэр одоо юу хандгаа дандаа бүтэр савлгаан болоо дандаа Монголтой яж ийн бид нар энэ нэг витафин зарай палан тарагдчихсан тийм ойрхон төвчл энэ хамтнаа юу гоё тэгээд энэ юби херо дотооддоо үйлдвэрлэж ийн маа монси ус бүгд нэг бах пепси бас дотооддоо бид үйлдвэрлэж байгаа тийм ээ ер нь энэ самсунгч дотооддоо ингээд тарагдсан лук гэсэн сүлүүд өх луктэй найзалж байгаа угаасаач байнгын нөө телевизэн ч нөө нэг эфирэ хийнал явж өгдөг тэгээд лиг эхэлсэн гоё байна дэлхийн авраг эхэлсэн гоё байна машиныхаа голд болоо тэгэл уцаа тавьсан лук үзэл А тийм бид үгтэй юм уус аягүй гоё уцснаас шууд голсоос идэв шууд үзэлтэй гоё лээ. Тийм. Юни спортоосоо тэгэл лиг үзчихнэ. Үзээд шууд. Я харахгүй нэг заа уусаа Эрдэнтеэс гаралтай болохоор Эрдэнтех их спортлог гэдэг маргаангүй үнэн хокки байна, хөлбөмбөг байна, волейбол гэдэг уусан спорт олимпиад болсон. Дэмжихгүй спорт гэж болохгүй тийм. Хокки ч бас тоглох гэсэн. Тийм шүү. Уусаа нэгдүгээр микро хойно уусаа хокки талбай байдаг. Хокки гэд хэлсэн л дээ сая. Тийм яри. Би сая чамаа хэлэхэд чинь нэр Эрдэнтехийн чаг уух гэдэг болдог. Тийм Эрдэнтех ахныхын ч юурээс хокки, шарын голынхын ч хокки гэж хэлдэг. Домхтой шүү дээ. Шарын голын хокки гэдэгэд бас шартаа шүү дээ. Тийм байна тийм. Тийм. За, эн чин яа харахгүй нөгөө заяг ингээ ирсэн чи хараа их их ярен телевизтэй холбогдож байгаа чи. Тийм ээ. Энд юу ярээ нэ? Дилэх нь. Одоо эргээ кино руугаа орё. Тэр нөгөө дэлхийд дурсан сар дээр чин дэлхийд дурсан сар л. Дэлхийд дурсан алийг ярих гэж байна. Зүрлэг. Дэлхийд дурсан сар. Миний ах ихнэр. Биш дэлхийд дурсан сар. Нөгөө нэг чи нөгөө бархуутэй. Тэгээ нөгөө найзад бархуун нөгөө дүүд чин дурлаа тийм. Тэрэн дээр чи бас нэг юм бас л тэмдэг залуугийн дүр тоглож байгаа тухай тий. Тий. Математик залуугийн төл тухай л үү те. Чи чи хэдэн хоног кино вэ? 12 юм бэлээ. Оо бүтх юм дээр үх юм уу? Аа одоо 10 юм бэлээ. 10 жил үргэлж кино штэ. Би саяхан харин нэг найруулагч Батбулга найруулсан байхгүй юу? Гэтэ цари марч юусэн юм үүсдэг дээ штэ. Харин тийм. Чи чи дөрөвс 10 багсаа тийм өгчэн цартай байсан. Саяхан тулгаахын ихнэр нь пост оруулсан байсан байхгүй юу? 12 сарын 6-нд дэлхийд урсан сарыг нээлттэй хийжсэн байна. Миний 10 өдөр миний төрсөн өдрөөр миний хайр киног нээж ичээ гэж сайхан пост оруулсан байсан. Тэрийг харангуйда нэр 2012 оны 12 сарын 6-нд 10 жил болсон ба шүү дээ. Тэгсэн чинь нэрээ 12 жил болсон. Биш 10 жил болсон. 10 жилтэй за. 10 жил гэдэг чинь бага хугацаа шүү. Тэрэн дээр чи яг бажиг хэлдэг чи яг л энэ төрхөөр байсан шүү тамаг болно. Харин би тасаа хэлдэг шүү. 10 жилийн өмнө энэ төрхөө болсон. Хар багада заван хөгшин цартай ногшин шүү. Мэдгүй одоо нэг тийм шингэн шар хүмүүс ч тэгдэг юм шүү. Яг нь шүү. Тий. Чамаг чугаас нэр хар гэж хэлсэн чинь. Тий. Шар таа. Тий. Шар хүмүүс шар таа да гэлөө. Шар самбар хамт таа гэж. Чи шар таа байсан уу? Юу н шар таа дотроо.
дотроо их бачуу дотроо их шарт оволцдог. Тэнс тэрийг бол хизээ жилэ гаргадаг. Аа магтуулах дуртай юм шүү гай. Хүмүүс одоо өнө өнө найруулж болгоон ч юм уу дасгалжуулагч болгоон хүмүүсийг нэг хөглөх арга барилтай шүү дээ. Аа мэдээж нэг мяалах тусам тий шахах тусам хорслогддог хүмүүс байдаг бахад магтуулах тусам арга хэвийг нь олох тусам бас сайжирдаг хүмүүс. Би болгоор эсэргээрээ. За заяа болж шүү. Одоо ч гэдэг ингэ шиг болохоор үгүй саавдаг. Мяалах тусам ч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг арай өөр өнцгөөс харах юм бол хитрэж он гүжүүлээд идэг талтай юм шиг байна. Би чи ихдээ магтаалыг бол гоё яриалах юм байна тий. Аа гүйг. Манай заяач та мундаг шүү. Гүйг. Аа юу вэ гэхээр нөгөө нэг ямар нэгэн кино уран бүтээлээр тоглохдоо би нөгөө нэг арга зүй учир зүй логикийг нь олохыг хичээдэг. Яг зохиолын дагуу үгийн дагуу зохиолчийн бичсэн сценарийн дагуу ч юм уу явыг бодохыг хичээдэг байхгүй. Тэгэхээр сайн бодож ойлголцох ярих тэр дундаа тэр дундаас л өөрийгөө ч юм уу олохыг л хичээдэг. Тинээс бол заавал нэг хэрэлдээд уралцаад ч юм уу тэ өөрийгөө заавал нэг тэнийг мангараар нь дуудуулаад ах шаарддаггүй. Аль болох өөрөө зөв юмыг төрүүлж олж одоо энэ болж байгаа энэ үстэ энэс цааш газар үгүй үстэ гэдэг одоо юу гэдэг аргументиг нь бодлогыг нь найруулж найруулж нарт тавьхалж байгаа. Ялчихгүй бас юу байна бай. Тэ бас юу. Яг ойлгочлоо ерөнхийдөө тийм нөгөө айгүй тийм философик юм хүн биш тийм. Ер нь гоо юм байна. За тэгвэл ингээд харахад би нөгөө нэг чи шаардлага өндөртэй юм ба шүү дээ юм бол өөртөө ч тийм шаардлага өндөр тавьдаг магадгүй бусдад ийм шаардлага өндөр тавьдаг эмгхтэй өндөр хий шаардлага өндөр тавьдаг тийм яг зөв байгаа асуулт эмгхтэй өндөр жоохон шаардлага өндөртэй байж магадгүй эмгхтэй өндөр бол шаардлага өндөр байсан байсаар ч байгаа аа за тий байгаа гэдэг айгүй том юм хэлсэн за байсан ан байсан үдчихэж байгаа шүү дээ тий байсан одоо том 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 тэгээд алуулаа тэгээд миний шаардлагад нийцсэн хүн олсон байгаа одоо сайн амжирч байна тий гэхдээ одоо чи тэр хүний шаардлаганд орохгүй байна өөрөө өөрөө юу одоо өөрөө тэр хүний шаардлаганд одоо тэгээд тэр хүний шаардлаганд чи юу орцсон л явж байгаа хэвээр тий ер нь бол тиймээ тий одоо миний ер нь тийм байгаа ань тэнгуут юу лээд нэг буруу өнгөн дээр нэг хэрвлийн 90% нь хоолооны буруу өнгөн дээр эхэлдэг гэдэг шиг л. Яа сая үл яг тэгчлээ тий. Чиний юу юу хоолоо зүгээр ч хэмжиж байгаа. Айгуу гоё юм ярьсан чи. Оо ингэ тэгээд ингэ. Сайн та гоёс. Ер нь одоо бол байгаа гэх. Гэхдээ саяхан бас тэгсэн юм аа. Сайн үдчихэж байгаа бол гутчихж байгаа шүү гэж. Би сайн хөлмөг үдчихэж байхгүй юу? Хөлмөг үдсэн жоо дуугийн чангалтсан. Тэгсэн чи нөгөө өрөөд юм хийж ахлаар нь би жоо чангахан дуурчихгүй гэж. Яга хоол өндөсгэд байгаа. Үжиж гэртээ чанг зурагч үзэх хэрэггүй. Байгуул. Чи ясан дээр одоо томруулчих. Гүлэг өссөн шүү дээ. Гэ дэч нэг юу хөл өмгийнхоо атмосферыг мэдрэх гээд. Тэгээ нөгөө миний ярьсан юм аа нөгөө хүнд маш сонсогдоогүй байхгүй манаа. Чи ингэж үстэй шүү. Чи дээ гоомэр шүү. Тэг чи энэ дуудаа хагараад байна. Чи зөв юм. Чи өөрөө шаардлаганд орчихсон юм шиг. Би шаардлага өндөр мөндөргөө яриадсан чинь зөв шаардлаганд орчихсон юм шиг. Гэхдээ өндөр дуу өндөрс хэрэггүй амьдрал юм шиг үгүй энэ ч одоо. Наа чи хайш юм зү юм бэ заяа. Чи чи энэ дээр томхон арахгүй мэнэ үү? Одоо хэдэн цаг таачих юм яваад байна. Тэнд дэ ч томор чадахгүй юм чи энэ томор. Тэнд дэ ч томорхгүй л тэнд дэ очиход алуулах юм байна. Одоо шаардлага өндөр гайг болсон юм шиг. Дуу яваад өндөрсгөөд юм хэлгээд сонирм болохгүй юм тий. Чи дууны өөрөө дууны өнгийг нарийнсгаад зүгтээ ажилтган болох юм биш тийм үү? Тэгээ 7-гийн бэг яагийн хоолой гэдэг байж. Энд эрэхтээ 9-1-ийн аагийн хоолой гэл. Нөгөө ийм гэнэ нөгөө гендрийн эрэхтэгш байдал дээр одоо ингэдэг юу гэхээр нөгөө одоо жишээ нөгөө сүүлийн ингээд сайхны сошиал нэг вайрал яваадсан шүү дээ. Ингээд нөгөө PlayStation 5 авах гэж байгаа жишээ нэг гэр бүлээс зөвшөөрөл авч байгаа гэдэг. Тэр бол одоо хамтын шийдвэрээ харуулж байгаа нэг хэлбэр гэж болсон. Гэхдээ зүгээр юм альва юм хитрэхээр одоо жишээ нэгнийхэн хүсэл сонирхлыг боох жишээ нь одоо жишээ нь ингээд нэг хөл бөмбөг гүйдэж шүү дээ. Тэгэхэд хөл бөмбөг үзүүлэхдээ ингээд өөрт нь төв болоод байвал тэр хөл бөмбөг үзэх хүсэл сонирхлыг боогоод ингээд тий зургтаа онтраг гихэн хүртэл хүчрхэл нэг хэлбэр болж идэнг юм аа. Тэгэхээр ер нь ингээд харилцан дээрээс харах юм бол бид нар магадгүй бидний амьдралын хөвшил байдаг айгүй олон жижиг сажиг юмнууд өөр юм хэлгүй хүчрхэл гэж болж идэг нэ. Сонирхлыг нь дэмжихгүй хоороо хүчрхэл нэг хэлбэр гэдэг. Ян зүрийн нэг юм болж идэнг гэсэн шүү. Би тэрийг бас сайхан нэг уншиж мэдсэн шүү. Тэгэхээр ер нь бүгд тэр бас нөгөө нэг аа хүмүүс цааш та тий нийгэмд ингээд үлгэр дуурайл болж явах хүмүүс зөв юм дээр үлгэр дуурайл болж явахгүй бол бас хэцүү юм байлээ шүү. Бид өдөр тутамдаа нандин хүмүүстэй хайраар дүрэн диваажин бэлэглэж чадна. Сэтгэл дүүрэн, тайван хамгаалагдсан, хайрлагдсан дулаахан мэдрэмж үрийг харамгүй түгээцгээе. Нандин бүхнээ хамгаалая.
өөрийгөө гэр бүлийн орчин тойрно. А тийм үү. Гэхдээ хөлмөгөө чангамгууд чадахгүй бол бас хэцүү шүү. Тэгэхгүй юу. Гэхдээ одоо тэр чинь намайг сувгаа дуугаар багсах гэсэн үг шүү. Би тэрийг ойлгосон. Гэхдээ чи юу одоо? Гэхдээ одоо чи юу гэж юм бэ? Чи юу гэдэг олон доо мэрэл хэрэггүй. Би харин чигэн ирэх чөлөөтэй. Тийм үү. Чи хобби дэмждэг юм. Чи дараагийн амьдрал дээр л гоё амьдар цай. Юу гэсэн ч үг юм дий. Энэ амьдрал чи бол ерөнхийдөө ойлгомжтой болсон юм. Энэ амьдрал гэтээ чанга дуугар хэрэхгүй болсон юм байна. Гай баха. Гэтээ бас ийм чанга дуутай юм чи нэр 8 9 янзын хоолгоо өөрчлөх гэдэг юм ярьсан шүү. Та чи тагуулсан сурцсан байж түрүүлсэн. Тэгвэл за ингэ одоо жоохон юу их гэдэг нөө гэр бүлийн хүнд бол хизээч халахгүй. Хүний хамгийн амт зүйл гэр бүл байдаг. Гэхдээ чи нөө гад нөө шоодтгүй гэсэн шүү дээ. Тийм. Гэхдээ хай найзтайгаа ингэ хөлбөмбөг тоглоомор санагдаж чи яаж чи ч өөр ядж байгаа хөлбөмбөг тоглох дуртай болохоор хөлбөмбөг тоглоомор ч юм уу эсвэл ингэ орой ус гарахаар бол жишээлээ яаж яах вэ? Үгүй хилэл гарчихсан шүү дээ. Тэгээд одоо чи хилэл гарчаа хилгүү гарам гарам. Үгүй үгүй. Тэг нэг тэгвэл мэдээж битээр цуг явах ажил ч юм уу тодорхой хэмжээ юм төлөвлөсөн байсан байвал хэцүү л дээ. Амралт өдрөө. Тий, тий. Тэгэхээр манай найзуудгээд хөлбөмбөгийн клуб байдаг юм. Би ч одоо зүйл хийх жил тоглосонгүй биштэй. 7 оны болгон тэд төдөөс хуваартай. Тэд төдөө явуулсангүй юу? Тэгээ судлыг бид тасцаа. Тэгээ орой тоглолт үүсэн. Угаса үздэг нөхдүүдийг минь мэднэ. Тий, тоглолтын найзуудыг минь мэднэ. Хаана юу хийж байгааг үсэ тэгээд угаса л хэл. Бүх юм нийлээ. Бүх юм өгч чиг рапорт авах юм уу? Аа. Одоо ингээд хинд өвжэн тэдэн цаг тэдэн тоглоно гэдэг рапорт. Мэднэ гэдэг чинь аймаг. Гого. Нэгдүгээрт би тэр үнэ гэр бүлийн хүний хүндэтгэж. Одоо хүндэн л тээ. Тий. Тэрнээс би хэл сураггүй алга бол яг үнэ миний хүмүүжил тэр. Тэгээд орс ургаа алга бол би хизээ чадахгүй. Чадахгүй. Дугуйсаа хөөгдөн л дөө. Үгүй үгүй. Би тэгж бодож тэгж үйлдэл гаргадаг үлдээ. Ямар нэгэн байдлаар хүн ажил гарч байгаа бол тэргээ хүн цагийн менежменттэй авах хэрэгтэй. Өдрийн, сарын, жилийн. За би маргааш төлөвлөсөн байгаа, ингэсэн байгаа. Одоо Улаанбаатар хотод ч гэсэн замын төвчрлээ хөл цагийн менежменттэй оруулах хэрэгтэй. Баажи сонс. Тийм учраас би маргааш ингэ шүү. Маргааш энэ ял бааж гэдэг шоунд ороо шүү. Гэдгээ бүрт би яриад дараг ажлыг би төлөвлөсөн ба энэ бол орооч 2 цагийн бичлэг болон замын төгсрэл 20-30 минут. Амар шүү. Хүн ингэж ажиллаж төлөвлөдөг байхгүй. Тийм тийм. Наадчих жав. Наадчих юм. Тэгэхээр би тэр хүний хүнд одоо цагаа хэлэхгүй явснараа би ирэмгий зан чанар гаргасан гэдгээ би өөрийгөө нэгт зөвтөх гээд байгаа ч биш. Тэгэхээр аль болохоор би хүнд итгэж ийн өөр аль болохоор би цагаа зөв хэлж ийн бишээ цагийн менежментээ тэр хүний цагтаа тохируулж ийн. Ер нь бол зүгээр тийм харин орой шин нэг цаг гэдэг нь унтж агараагаа хэлж байгаа ч зүгээр сайхан мэт тийм. Тийм. Зөвшөөрд нь шүү дээ. Тийм. Ирэхгүй. Хамгийн сүүлд зурагийн нээлтэн дээр л жоо хоригдсан. А зураг дэрөө. Тэр зураг дэр хэл нэлийн болсон байна. Тэр нэлийн юм болсон. Зурагийнхантайгаа фантастикийнхантайгаа нэлийн сэтгэл өөрөөд ойрч угаасаа тэгж нөөг киноны нээлтэнд угаасаа яагаагүй банкетанд орсон. Тэр нь хэр удав? Өтчин гоо би бол нэг 3 4 мөрөв хөрсөн баху. Нэг цагийн менежмент энийг сонс гэдэг нь ярь наад надаас загнаад байгаа над хүн биш та тажиуд тий. Наад үн чиг нам хаачаад 12 тарина гэж ярьж ирсэн баггүй. Айгүй менежменттэй юм байна. Шүн дүгжүүл байхгүй шүү дээ. 5 цаг тарьсан. Тэгэд айгүй менежмент надад яриад сонс мос. Яах гэсэн яг айдгүй биш. Битээ юм. Чам дээ гоц гэж хэлээ. Чи зүгээр яг надтай нэ. Олон юм яриад би юу чамтай олон бас хамт хандлаг үз гэсэн хамт явж байгаа шүү. Тий. Нэг охин буцаад надад энийг сонс. Хэрэг тийм. Тий. Одоо арга хэмжээ энэ төр тахад юм нь бол харин цагаа бол өстой яг сайн байрдээ шүү. Тэр тал дээр бас мөнгөний юм дэрс та аим шүү. Цагийг бол цагаа цагаа цаг бид нар ч яг барих юм дээр барьж штэ. Ирээл боломжгүй байна одоо гэвдгийн те ийм хөтөлбөртөө нөө цаг гарны хөтөлбөр байна гэвэл за явчих өдрий за тийг баг барьж. Тэгэхээр юу юм нөр их бол цагаа бол сайн байрдаг. Сайн надад ярьсан чи би үнэхээр энэ зүгээр юм би дугаа. Босод юм дээр яг цаг яг сайн байх юм байхгүй. Би дугаа өссөн бол дугаа. Баажи хоцорход юу гэсэн баажигийн буруу юу хийж байгаагүй. Тамийн дүгжрэл ч юм уу, жигсаалын ч юм уу тийм. Түгжин буруутай шүү дээ. Түгжин буруутай шүү дээ. Буруутай.
бодлого тооцоолж гарч болно шүү дээ. Тэгээ тооцоолж гарч. Тань тийм ээ арбич юм. Шүн арби хийдэг шүү дээ. Шүн ямар ч төгжүүлгүй юу ч гэх. Харин би 11:30 гээд баачт одоо гараад харина гэдээ яг хажуудыг ярьж исэн хүн. Донгодуулц өглөө 5 сарцсан гэж байж байгаа бол айгүй менежменттэй юм байна. Тэгээ тэгээ тэрийг одоо олон юм яриад. Тэр нөгөө хажуудыг гуцаалах шаардлага байхгүй болохгүй юу? Тэр юун дээр нөгөө зураагийн юу нээлт банкад амар болсон байгаа. Тэр манаа нэг ингээд нэг фим гэдэг нэг найз ороо гардаг юм. Ороо гардаг. А за. Амар уналтаа нисэж өгдөг найз. Аа. Тэр бас нэлээд оройтсан байлээ. А за за. Тэр тэгээ бодсон хүн ер нь дүрээ бүтээснээр хэмжээгээр оройтвол зүгээр юм байна даа л гэж бодсон. Фим гэж очиад тэр ч гэдэг баруун үүр цайлгасан. Тэр ч баруун ерөөсөөр баруун нийтэн дээр нь очиод харахаар ирсэн. Киногоо ихлүүлж ялгах гэсэн. Яас гэж тэр одоо ямар хаяа байгаас тэр тарт нь байгаа даа. Гэт нэг кемпчэн тэгэл хамтын бүтээл гэж чи ороо гарч байгаа ч гэсэн тэр чинь магадгүй яг жинхэнэ зураг авалтан дээр их л олон зураг авалт орсон баг тий 500 авсан 500 оноод юу гэсэн гэл 5 чинь хасагдсан л байна л даа хөөрхи одоо киноны хуйлаараа хуйлаараа хасагдсан гэсэн аваад хэсэг суул одоо тэгэл камер нь ингээд аваад байгаа юм шиг ингээд өөрөө л ярьж байгаа юм 33 даахгүй хасан чи гэж юу камер нь өөрөө л аваад байгаа юм шиг Тэ чи нөө мэдхгүй тэр үчээ. Тэ цаана опшн авч яана, кук авч яана мэдхгүй дээ. Хахад камер өөрөө чиглэсэн юм шиг үзээ. И зөвхөн тэр гаад. Өөрөө тийм зөвсөн. Том зургаар харахаар өөрөө харж байгаа шагдаад байна. Сөхгүй тэгээд алаад байна л гэж бодож байгаа юм шиг. Тэнд л аваад. Тэнд зүгээр нэг тийм цаана нэг бүрлзээд нэг нэг масок нэг зогсож байна шүү дээ. Тэр Жинжима тэр Жинжимагийн олон хэсэг тэр давгаа агш гол дүрэнд тоглосон юм аа. Милми Entertainment гэж байна. Бацци гавьяттай. Тухайд хит болсон кино шүү дээ. Тий, яг нөө солин төвөргөний нэг хонгороон дуулаал те ингээд уйлуулаал масыг уйлуулаал ард нь хүмүүс очирлаалс тэндэр дайрж ордог гэсэн тийм би зөндөө гардыг яг тэнд дээр нөгөө чиг нөгөө масаахкэнд олны хэсэгт яаж тоглож болохыг хэрвээ таг анзаарвал намайг тэндээс олж хараарай гэж байна. Өөрөө тий камер хаана за камер энэ өнцгөөс авсан бол энэ аль ашигтай балан ашигтай тоочг тэгэхээр би энэ зогсох хөстө гэдгээ дагалж үжээсэн охиноод чи нөгөө болзонд ирж байгаа мэрж байгаа янз зэл дүрвтэж байгаа шүү дээ оюутнууд чинь хамгаалагч нь манай ангиарч болцсон байж байгаа шиг тэгвэл би тэнд чинь зам гараад явж байгаа нь би нэг байгаа юм ороод ирээд орилж байгаа нь би байгаа юм ороод зэрэгтлийг авч яхад нь тэнд дунд нь яг би байгаа камерыг аль эсгийг ашигтай палан гэж авах уу тэрийг нь очоод яг тэнд очоод суучих. Тэгэхээр чинь бас юм байх тийм мэдрэмжтэй авах хэрэгтэй. Мэдрэмжтэй тийм. Тэрнээс бол кино болгоны масакон дээр очоод ороод тэгээд хамгийн сүүлд өөрийгөө олж харахгүй юм байвал харамсалтай шүү дээ. Обши гаргуул тийг нөхөр Тэр л юм байл даа. Хам шиг гаргаа яг нэг барилдаар ингэ зогсоод байдаг нүхтэй байдаг шүү дээ. Яг тэр л юм байл даа. За би нөгөө Тэр дээс мэдрэмж чарнаа шээ. Би зочно гоё. Манай нөгөө хотын хамгийн гоё тарт бай Terry гэд. Ламатрадын хамгийн арт амтатар шинэ жилийн чимэлтэй байсан байна. Ямар гоё явцсан би нараа. Манайханд харуулъя. Шинэ жилийн чимэлтэй гарч ирсэн ба шүү манайхаа. Ий. Би бол иймэрхүү юмд олно ухсгүй шүү дээ. Ав. А бүтэ нахгүй чамд өгнө. Аа бүгд. Чиний өгөх байгаа нэг юм. А за. А за. Харж байгаа нэг гоё нам. Я алин зүгээр юм бол доо. Сайн ногоон юм. За. Чи авда. Энэ хамгийн царай муугтай нам авчихсан ч тамдаа. Энэ хамгийн гоё нь харж ирж байгаа. За байц. Энэ гоё харагдаад эхэллээ шүү хэрэг гэсэн. Энийг. Стой юм даа. Ийм гинэ. Би зөвхөн үнэн хутлыг мэдэхгүй. За. Тэгэхээр зүгээр асууж байгаа шүү. Амттан дуртай эрэгтэй хүн амар юу гэдэг нэ? Нилуун байдаг гинэ. Амар тийм ингээд нөгөө эмхтэй хүнд кэрэлдэг, халамж тавьдаг, секстэгтэй тийм нилуун байдаг гинэ. Амттан дуртай эрэгтэй хүн. Тэгээ бас амар хартай байдаг гинэ. Аа. Хэр үнэн бол? Мэд худал шат удлаа. Сүүлийг нь шагам баху. Үнэн бах тийм. Гэтэ яг үндэд ихэнхтэй жоохон төмс царайлаад. Яг уу хэтрхийн нөгөө нэг яад тийм мэдхгүй зарим үедээ жоохон хэтрэх ажил өөр юм боддгоос болоод ч юм уу жоохон төмс царайлах гэдэг үе бий. Гэхдээ аль болохоор нялуун байх хэрэг ч юм уу. Кичээ шууд гайлаа ер нь төмс шүү дээ. Харин тийм л юм шиг үлээ. Би бол өөрийгөө төмс гэж өөрчлөнө. Тэр чинь эрэхтэн үе юм шүү дээ. Ер нь тэгсэн мөртөөсөө амттай юм аймаа дуртай. Тэгэхээр нөгөө нэг чамд юу нь л байгаад байна л да. Хар нь л байгаад байна л да. Нөгөө хар гайгүй шүү. Хар гайгүй шүү. Хар бол байсан байгаа байгаа. За. Зүүн дээрээс хутга савдгаа явсан. Монгол орон даяар үндэсний алтан сумын төлөөх барилдааныг ДДШ-ийн 600 сүгээс. Манай юм блог юм дээр PC молын зүгээс нөгөө заяатай зориулдаг нөгөө Ocean Brand-ийн нөгөө юу гүгж байгаа? Холигчиг гүгж байгаа.
Тэгээд нөгөө энэ жүжигчин хүн чинь нөгөө одоо Canon карьер буцаад нөгөө сэргэж байгаа хүн нөгөө жингээ барих амар чухал байгаа даа. Тэгээд энэ ч хитэж таган байгаа юм л даа. Биш үү? Тэгтээ эрүүл зөв хаалгач амар чухал байхгүй. Одоо энэ чинь тэрийг бол анхаарнаа. 50 төгч байгаа хүн чинь бас. Гэтэ баг нэг баг. Юу 50 бэ? Гэхдээ 30 дөнгөж гараад байна. Гэтэ яг үнэхээр зүгээр нэг амар сэрэхгүй карьер марьер маш их юм юм хэрэггүй. За, юуны карьер нь онцсон хүн л орж ирээд цуцсан юм аа тийм. Чи өөрөө орж ирээд гисэн шүү дээ. Кино карьераас эргэх гэж байгаа. Тэгээ кинонд юу телевиз ажиллаас болоод олон киноноос татгалцсан. Одоо эргээ кинонд тоглоно л гэж байгаа шүү дээ. Тэгээ яг одоо кино продюсер хэмжээд үзэхээр тийм болдо баярлаа. Баярлаа. СП-ийг цахилгахтай нэлээд мөнгө хийжтэй гэхгүй. Гэхдээ чи чинь мөнгөтэй биш ээ. Продюсер гэдэг мөнгө босгож болно шүү дээ. Болж болно тийм. Продюсер гэдэг босгох тэр чинь зөв шүү. Манай гэдэг дөрөв нэг гоё юм байна. За яг бол яг 17 жил телевизийн салбарт байхдаа хамгийн ихнийх нь хамгийн боорос нь эхлээд. Тийм. Тэр хамгийн гоё. Тэр хамгийн тэр телевизийн хамгийн том одоо тушаал уу. Албан тушаал. Албан тушаал гүйт цэгэрлэлтэй хийсэн мэж. Тэгэхээр энэ чинь энэ өөр амар мөнгө зүйлхгүй. Тэгэхээр чи яг хийсэн ажилдаа яг үнэнч яг тэгээ яг хийсэн юмныхаа эцэг нь үздэг юм боё тийм чанар чан байна. Нэг юм балиар зарчимд зам бас байна. Байна. Тийм заваа юм балиар. Тэр чинь гоё зэрэг хар яргаар нэг авгаа зам байна. Заваа авгаа балиар. Хамгийн ингээд үү яг ингээд ястаа гэдэг авгаа зам байна. Нэг хорооны дарганы нэг зам гэдэг шүү дээ надад чи тийм. Сүүгийн дарганы яаж. Сүүгийн дарганы нэг зам. Ханд жоохон аашилчих гэдэг тал бий гэхдээ дарддаг шүү дээ. Тэгээд юу юу яаж байцаараа. Одоо нөгөө төрөн Эрдэнтеэс гаралтай гэсэн заяа маань нөгөө Эрдэнтийн уурхач багийн фэн гэдэг бас нилээд том фэн гэдгийг одоо ингээд үргэлж сошиалор нь харж идэг. Тэгээд энд одоо ингээд харахаар хасын хөлгүүд багийн хөгжөөнд дэмжигч ч юм уу хинчин тий Дрэкен гэж байна. Дрэкен гэж байна. За энд Эрдэнтийн уурхач багийн бас ингээд хөгжөөнд дэмжигч тий нүүр царайнд бас суугаад байгаа байхгүй. Бас Дрэкен суугаад байгаа байхгүй. Тий Спайк Ли гэдэг. Тий. Бич Нью-Йорк юм байна байхгүй. Оо Спайк Ли. Спайк Ли суугаад байгаа байхгүй. Тий. Тэгэд ер нь та хоёр юу гэж бодож байна энэ үйлдлийн саксийн өрсөлдөөнийн талаар? Эдний баг ихний тоглолтод эдний баг амар байсан. Амар байс тээ. Ер нь амар байхаар юм байлээ. Одоо тэгэд мэдхгүй нөгөө За айгуул на тоглоомор юм хэлчихлээ. Энэ ямар хог юм гэдэг ярьж байгаа тээ. Юу. Би ч нөгөө заван заван юм ярих гэдэг. Чи тэнийг юм ярьдаг шүү. Тэнийг юм ярих гэдэг. Тэгээд болохгүй тэгээд бод. Тэгээд олон нийтэд яриад ирэм яах вэ? Амжилт хүсье та. Сайн сайхан явах гэж байна. Хаврал тэгээд нэг барьцлаад авчихгүй л бол. Тэгээд тий, өнгөрсөн жил яг муухай очтсон. Тэмээ тий. 4-0 дуусан. Үгүйсэн анхны финал Эрдэнтийн Ухраачдын дээдлэгт орж ирээд ер нь бол шууд финал руу гэдэг чинь бас л том амжилт бүгөө бас цочроо болж өгсөн. Дээдлэг рүү анхны финал биш ээ. Анхны үлрэлд орж ирээд шууд финал биш ээ. Угай гоо нуур яг нууг анх удаа гэж юу? Тий, анх удаа финал гарч ирсэн. Энэ жил танаа бүгд үнэхээр сайн байлаа. Би хүлэн зөвшөөрнө. Тэг үнэхээр сайн байлаа. Аюу сайн сайжирсан. Тэгээ яг мэдээж нөгөө нэг чинь маш том юу ах хэвээр менежментийн ажлууд хийгдэж байгаа менежерүүд ажиллаж байгаа цаанд маш сайн бодлогоо тэгээ ял та хоёр юу надаар хэлдэг бүгд ирээ мэдэж байгаа л үү тэгээ маш том тамирчдаас гадна ард нь ажиллаж байгаа багийн л ажил түүний үр дүн шүү дээ. Ер нь одоо гэдэг бүгд ирээ гэдэг нь яг зөв Эрдэнтех гэдгээр өөрөө ингэ сайн дураараа дэмжиж байгаа эсвэл хамтарч ажиллаад байна. Сайн дураараа. Сайн дураараа. Ямар нэгэн тий албан тушаал гэдэг юм бол байхгүй манай цоомо шиг явал биш шүү дээ. Ер нь бол даана дүүнер байдаг. Манай тэг манай хуучин бол доржоо багийн ахлагч. Тэ тэгээд мэддэг таньдаг. Тэгээд тэргээр доржоо өчөөр чин яг өмнө би сакса үздэг байсан ч гэсэн яг нөгөө багаа очих нэг дэмждэггүй байсан. А хүлэмгүүдээр хан гардаа дэмжиждэг. А сакстаар болохоор танаг нэг жоохон дэмжсэн нөгөө доржоо байсан дээр байсан учраас танаг нэг жоохон хардаг байсан. Тэгээд яг Эрдэнтийн уурхайч гэж баг бүрдээ тустай ингээд явангууд. Тэгээд би ч нөгөө үндэсний лиг дээр чин 21 аймгийн лиг гэдэг урлаг уран сайхны хэч оронгууд яг нөгөө дотор нь ороод уур амьсгалд нь ороод тамирчдын жаргал зовлон хийгээд тактик юм өрсөлдөөнүүд те тамирчдын хоорондын тэр гой гал ассан юм яг өөрө биеэр нэг үлрэл үзээд мэтрээд арга хэмжээтэй блю скайтер арга хэмжээтэй байсан ч гэсэн арга хэмжээний дундуур завсарлагын дундуур нь ихний нэг үе тоглолцоод буцаж арга хэмжээ өрөө гүйж хөлстэй хувцтайгаа гүйж тэгж явж исэн байхгүй юу тэр чинь 2017-8 он юм тэгээд тэгж яг амтанд бүр их ороод тэгээд тэгсэн чинь дандаа манай Эрдэнтийн дүүнер олон дүүнер байдаг. Тэр болгон маань ингээд Эрдэнтийн уурхачд баг тоглоод. Ер нь нүний багаа сайхан дэмжээд ингээд явсан зүгээр юм байна. Өөрөө Нью-Йоркийн фэн учраас Нью-Йорк Спайк Ли, Заноо, Джек Никлс энэ төр яаж гоё дэмждэг үйлээ. Тэрэн шиг гоё нэг өөрөө ч гэсэн нэг багтаа болоод өөрийгөө амдэрлэг гэсэн сонирхолтой. Зарим нэгэн цаг хугацаа гэсэн гоё үр бүтээлтэй өөртөө гоё кафтай болож өнгөрүүлдэг байя гэдэг утгаараа Эрдэнтийн уурхачд аяг албы ясан. Гурван өөр баг байгаад байгаа юм шүү дээ.
манай наад ялтч юм дөхөн болом мэдчихэ энэ жил танан гард. Уучлаарай, ийм гард л та. Ийм гард тий, ийм гард гэдэг багийн энэ жилээс ийм гард гэдэг багийн уугаса менежер. Ерхийм ерхийг тэмэрдчихлээ уучлаарай. Ерх хамгийн том менежер яа тэгж хэлэхгүй наачаа дараа уудаа. Хамгийн том менежер. Айгуу том хамгийн том. Тэрээс ялтч суур том менежер байхгүй шүү гэдэг багт. За тэрийг ойлгоорой тий. Хамгийн том эрдэнтийн тэг олон залуучууд өнөр сайн тоглож байгаа. Тэрийгэ ч тэмэрч байгаа. Тэгээд юу нь бол эн багтаага тэгээд амжилт үзэх байхаа л гэж. Гэхдээ хамгийн том менежер шүү гэдэг бас ялчих. Гэхдээ дээдлэгийн комиссараас доошоос таамаар үсэн. Баги хамгийн том менежер болчихсон юм байна. Би зүгээр байхгүй. Энийг унсан гэж яг хүмүүс харах бах. Унлалтаа, унлалт. Унлалтаа. Одоо Дэвид юу хин Адам Сэлбэр одоо шууд болонгото одоо нэг Атланта Хокс одоо юу хин мэдэж болчихно л гэсэн үг шүү дээ. Чи ч бодоод байгаа. Яс унсан байна уу, болсон байна уу? Яг хүн арай нэг шинэ юм үсхийг сорихыг болцсон байж. Аа, тийм тийм. Одоо унсан. Гүг. Би нэг би ингэхгүй л болохгүй шүү дээ. Би эн чинь бааж яа. Би яаж тий. Би энийг яаж хийж байгааг ингэхгүй. Гүг. Нэг жилийн гэр гэрэж хийсэн. Тий. Хоёр дахь жилийн гэрээ хийх гэсэн болохгүй л болохгүй дээ чинь тий. Яасан бо? Яс бүр. Нэг жилийн гэрээ дуусаад 7 хоногоо надад санал ирсэн юм. Аха. Тэгээ хүлээж авсан юм. Мундаг миний найз мундаг гэдэг устай. Хамгийн мундаг чи хамгийн том байлээ. Тэгээд 12-нд нөгөө энди урхачаад ийм гард хоёр тоглоно шүү дээ. Тэгээд лигийн анхны тоглолт хоорондоо очихын чамаг үзүүлэхгүй. Тэгээд үзэж болно. Хоёло тэрэн дээр уулз тий сайхан. Тэгээ. Багийнхаа чанар чансаануудыг хараа тэгээд сая нээлттэй тоглолтыг нь үзэж чадсан гоо зураг авалттай байгаад. Тэр үзэж хэрэггүй юм бохоо. Эн танаа багийн нэг фанат надтай барих уу гэхлээр за би яашгаа яши тэгээд гээд хайцээ. Хожигдох нь сонирм биш л дээ зүгээр яшиг хайц гэсэн чинь сүулт нь чи барих л байсан юм даа л гэсэн лээ. Хожигдсон юм уу танах? Аа. Сайн. Тавьод том тугаад таг тасарсаа гэдэг шиг. Ер нь бол хоёр тийг байгаа юм уу? Хитэн тийг байгаа юм. Манайх 02 байгаа. 02. Тэ, хожигдоод явж байгаа тий. Яг нөгөө бас өнгөрсөн жил бас нөгөө чи сайн анзаарсан бол сайн нөгөө өнгөрсөн жил нь авраг авсан багуд юм ганцхан энэ Монгол дооч дэлхийд ч нэг God of the Wars мөрс гэдэг. Ер нь жоохон сонирн байгаа гэдэг нь анзаарч байгаа ер нь. Энд нөлөөлөж байгаа шиг байна тэгээд. За тий тийм. За тэр яг хоо. За тэгээд авэч би нөгөө зочтой бас нөгөө гоё бэлгүүд өгөн штэ. Чи нэг хаяа бас нэг бас нэг худал нэг хаяа бас нэг Онаа онаа. Ми пим ихэн бол ядаж явуулчихдаг байлгүй те, тий? Манай Юбирогийн орой сагсаа үзэн. Оо, хөлийн богодо гарч ийн орой үзэн, тий? Гэтэл бол явуулчараа. Оо, тий, тэгэ хамгийн гол нөгөө хүүхдүүд те. Гэрүүлийнхэнд нөх нөгөө эхнэрт амттан. Амттан Top by Harry тэг гоё орой мартах юм. Тий. Тэр юу аа? Тайлгч амартах юм. Тайлгч аваарай. За энэ би өөрөө нэвтрүүлж үлч олон зочин бэлэг үүсэснээс ч өөрөө ингэж олон бэлж бэлэг авч байгаа. За, манайх бол аягүй бэлэгтэй сая. Энэ гэрүүлийнхэнд нөгөж байгаа шүү. Тий. Мм. Аа, цутан шүл ямар гоё юм. Тэгээ, өнөөдөр Монголын сөвөл заяг ирсэ гэдэг бүр тайм шигтэй сайн бэлдчихэ. За, тэгээ хамгийн гол нь бас нэг юм хэлий. Манай нөө PC Mall бид түрүүхээ хэлчихэ. PC Mall-ийн манайхан зориор ягаад гэвэл Samsung одоо утсаас олохгүй л. Оо, чигтэй Android. Утсаа барай юу гаш. Сайн. PC Mall үлгээ өгсөн шүү. Манайх нь ошоо өгсөн. Чи нэгтэн Android юм уу юу? iPhone. Аа, яг iPhone байхгүй гал та. Биш юм уу iPhone бас байгаа та. Яг биш юм уу байгаа. Гэтэ давхар нөгөө iPhone байгаа. А дээрэс нөгөө Samsung-ийн бас аль биш нэг юм ажиллаж байгаа. Тэгээд Samsung-ийн яг одоо энэ манайх мэддэг байх одоо хамгийн төгс утас нь S22 гэдэг утас. Тэгээд энийг авсан хүмүүс нөгөө бас нөгөө утас нөгөө Watch 4 нь байгаа шүү дээ. Нөгөө цаг бас ирж байгаа юм байна. Дээрэс нь 5% уурчлага төлөөд тэгээд өдөртөө 7200 төгрөг. 216 мянган төгрөг ирсэн сард. Өөртөө ягаад энэ утсыг одоо ингэ лизинг авах бүрэн боломжтой болж байгаа юм. Өөртөө ягаад хамлаад гэж бид хурилчиж байгаа. Өөртөө хадгалаад, өөрөө хадгалаад, тэгээд өдрийн 7200 төгрөг хадгалаад, тэгэл 116 мянган төлөөд 5-ын төлөө тэгээд энэ утастаа Samsung S22 гэдэг утсыг аваа. Дээрээс нь бас цагтайгаар ирж байгаа гэдэг таамаг хэлмээрээ. Тэгэхээр энэ нөгөө заа энэ VitaFit Group-ос гарч байгаа шар сууны үндэ болохоор нөгөө хамгийн гол нь шар суу гэдэг бол угаасаа бидний нөгөө нэг Монгол ахуйд уламжлалт ямар том нөлөөтэй ундаа байлаа тийм. Энийг ингээд чавхтай болоод энэ хүний бид одоо чи өдөр зарцуулж байгаа энергийнхаа 1/4 нэгийг наад дунд ганцхан шиг пакетаа ундаанаас авчиж болох байхгүй. Тэгээ нөгөө эрүүл мэндэд тустай бүх төрлийн эрдэс бодистой тийм бүтээл юм байна. Чав бас хэрэглэнэ. Гөрүүлс хөдөлгөөн сайжруулах. Тийм тэрний чинь цогц явахгүй. Тийм. Наач яасаа энийг хэлчихэ. Дээрээс нь манай Монсын дөрөв ярьсан нөгөө Экос хамгийн сайн ус гэдэг бид ирээд байгаа шүү дээ. Энэ бөмбөлөгтэй шүтлэгтэй гэдээ хоёр байгаа. За тэгээд Пепсигийнхэндээ бас баярлаа гэж хэлмээрэн. Тэгээд Пепстэй бол бүх хоол бол аливаа амттай байдаг. Тэгээд Монгол улсаас соёл төрөл маш гоё хаад бэлдсэн байна. Тэгээд заяада бас баярлаа. Яг хүн олдохгүй шүү дээ. Яа яа.
Хатлал. Салараад. Бажиал блогийн ивент тэтгэгч, шантар ажиллагч Хэмбанк. Хэмбанкны маань карта эсвэл өдрөөс өдөр ирэх тусам үйлчлэгээнүүд нь улам бүр нэмэгцээр байна. За тэгээд бажи шиг мөнгөө авчаад өгдөггүй хүнд нэхэмжлэл илгээж болно. Гар утсаар болон дансны дугаараар гүйлгээ хийж болно. Бид рүүгээ стикер илгээж болно. Стикер хүлээх хэрэгтэй юм байна тий. Тэгээд QR-аар хоёрын хооронд ямар эможи хамгийн их явагддаг вэ? Нэг юм иймэрхүүл юм уу? Тэр нөгөө энэ ч бидний хүмүүс шүү дээ. Хуягаг нэг юм юм уу? Тэр бол амар их хөөс үү гэх байга юм шүү. Ийм юм уу? Бачаас хамгийн сүүлд надад хөлний залуучил ирсэн байт юм. Жохон хүмүүс ихтэй байнг ингэ залуучил үү? Энд чи жохон хүмүүс имлээ мэт байгаа шүү. Хүмүүстэй байгаа хат байхгүй юм уу? Гаргаар. Салавч гой гэж удаал яваа. Салавч гой гэж бодоод. Жохон хүмүүс наснаас салаагүй байгаа байхгүй. Тэгээ өнөөдөр нөгөө карьерээ бас нөгөө сэргээх гэж байгаа бас бацаа ямаа хийж байгаа айгу баярлалаа. Сэргээж өгч жагаад баярлалаа. Бацаагийнхаа карьерийг бид нар сэргээж өгөхгүй тав хүн мэдэж байгаа. Тэгээ нөгөө одоо шинэ жилд болж байгаа хөлтөлтөө бас манайх нөгөө гинт нөгөө шинэ жилээ бас нөгөө шийддэг галтан байгаа зөндөө үүдэж шүү. Үй мархаа шийдэж нөгөө зөндөө үүдэх байхгүй тийм. Манай заяагийн манаас 7 хоног 2 3 хоногноос хоосон байгаа юм байл шүү гэж хэлэх юм. Тэ? Тэ бас гоё хөдлөгч шүү дээ тийм. Тэгээ ийм хоолоо хийдэг хоолоо гараж хөдлөх байхгүй. 9 хоолоныхоо хэр үлдээр өөр болоод байд юм шиг үү тийм. Гэр үлдээх шатсан оо. Тэгээ чимээг одоо гараад ирэнгүүтээ жоохон ингэ л өгөө. Захид нөгөө Xiaomi хоолны тав өөрөх оо тийм. Тэгээд ямар байсан юм бол та. Тэгээд бацаада хүрлцэн ирсэнд маш баярлаа. Тийм тэгээд цаашдынх нь нөгөө уран бүтээлд киноных нь одоо дөрөвдөд намжилт үсэ. Одоо тэгээд угаасаа киноны саналаас татгалзахгүй юм байна шүү дээ гэж ойлголоо. Гэхдээ мэдээж яг хүссэн тийм шүүж байгаа. Гэхдээ яг энэ дугаар бол 24 оны уул үйл гарч шүү дээ. Сандаа орсон байна шүү дээ. Сандаа орсон тийм. Сандаатай нэг кино дөрж байгаа. Тэр сайн тэр бүлэг гэж олоо гэж. Аа нөгөө детектив залуутай кино. Тэр юу юу болж байна? Би нэр тэр Сандаа гэсэн Сандаагийн сайн нөгөө нэг фэйсбүүк дээр явж байгаа нэг юу нэгсэн чинь Сандаа нөгөө бэхэн зүрх киноныхаа дүрээсээ гарч чадахгүй нөгөө гол төрхийн жүжигч охинтой ойлаад байж байгаа бичлэгийг нь яг ингээд сурчлага болгоод тавьсан байсан л да. Ер нь яг тэгж дүрээсээ гарахгүй тохиол ер нь жүжигчдэд их байдаг бах тийм. Би нэг л удаа мэдэрсэн. За ямар кино дэр? Кинон дээр ч биш ээ жүжигэн дээр. Кино урлагийн дээд сургалт төгсөн нэг ярианыхын хэлжсэн нэг Эдип Хаан жүжиг юм. Эдип Хаан жүжигч нь өөрөө манай ерний өмнөх вэ Софоклийн юм грекийн жүжиг байхгүй. Тэгээд тэр чинь нэг жүжиг нь өөрөө амар эмгэнэлт трагед тим жүжиг. Улс их хордон гай ганчиг одоо Монголын өнөөдрийн нийгмийн яг энэ бол босромог үйл явдал гардаг. Гэхдээ хаан хүн улс их орно авж үлдэхин тулд өөрөө золиосч байгаа тийм хааны тухай төр. Тэгэж явж явж хагаад хамгийн сүүлд нүдээ сохлоод өөргөө хаан өөргөө цөлдөг байхгүй. Би энэ байхсгүй байна. Тэ. Аа хувь өрсмийн та нарынхаа хувь зэ яг ойлгож байна. Бүх нийтээрээ зовж байгааг чинь би сайн мэдэж байна. Гэхэл н хаан чи одоо үл цээж байгаа нь үгүй байждаг байхгүй. Тэгэд хамгийн сүүлийн үзэгдэл дээр нүдээ сохлоод энэ бүх гай лавчгийг би үзэж хармааргүй байна. Би өөргөө цөллөө гэж нүдээ сохлонгуудаа цөлөөд уйлаад ингээд үзэгдэл дуусах. Би тэр жүжиг хамгийн сүүлийн диплом хамгаалтын яг тэр мөчөд юу болсныг би юу ч санахгүй шүү дээ. Орсон шүү дээ амир тий. Тэгээ яг би юу ч санаа ямар ч юм нүд нь клюсний ард ороод нөгөө нүдээ сохллоо гээл шприцэнд ингээд шингэн цус хийгээд шахачаал эргэж гарч ирээл ингээд орилдیں۔ Ямарсан би контрол бол алдаагүй очиж шприц аваад цуса шахаал нүд нэл цус болоод буцаж гарч ирээл уйлаад үгүй хэлээл ингээд ирэхэд тэнгэр юу мэн улс мэн дадададаа гэчээд ер нь бол жүжигийн турс орчноос бол би шууд 100% тасарсан. Тэгжэл жүжигчний нэг тийм гоё авах хөстөө мэдрэмжийг оюутан багтаа нэг авсан. За тэрнээс хойш яг нэг жүжигийн гоё юувшээ жүжигчний тийм одоо нэг дүрээс гарахгүй байх юмыг бол авсан да. А кинон дээр бол нэг за болё. Тэг чин нэг жүжигчин чи яг тиймэрхүү ялангуяа кинон дээр бол маш хэцүү шүү дээ. Нэг юмгаа маш олон давтах шаардлагатай болно. Тэгээ тэр яг тэр моментийнхаа тэр барьцсан юм алдахгүй барьжгаад дараагийн дүгэлтэ 34 4 5 дахь дүгэл дээр ч юм уу тааш тэрийг хийж үзүүлэн гэдэг чинь жүжигчүүнд бол хэцүү. Тэгэхээр тэгэд бацаа та баярлалаа. Тэгээ бажи алт бол бас өргөж тэр залуусынхаа талд бол залуусаад имчээ гэж хэлмээр байна. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяр та.